Хей, за юу яцхан? Би нэгэн сан юм болж хамаг дансаа зүсэтгэж сонсогч та нартай санхүү өгөхөөр ороод ирлээ. За тийм хайр байна ч гэж юу байх вэ? Бид энэ подкастаар дамжуулан санхүүч хүний ажил амьдралын хэм маяг, мэргэжлийн ёс зүйн ур чадвар нь амьдралд хэрхэн хэрэг болдог, яаж нөлөөлдөг гэж сонирхолтой яриа өрнүүлэх юм. Үндсэндээ санхүүгийн ажилтны мэргэжилтэд бидний хувьд тоо бодохгүй толгойгоо ажиллуулахгүйгээр хэдэн хормыг зүгээр чийлж та бүхэнтэйгээ хуваалцахад бэлэн болоод байна. За ингээд подкастаа тавтан морилно. За ингээд манай подкастын одоо яг season 2-ыг хэлж байна. Өмнөх одоо эхний season бол ямар байсан бэ гэхээр дандаа илүү нөгөө санхүү эрхэлсэн захирал буюу CFO гэсэн албан тушаалын хүмүүсийг подкастаа урьж оролцуулж байсан. За тэгэхээр энэ удаагийн season-ийн онцлог бас илүү санхүүгийн менежер хөрөнгө оруулалтын шинжээ, санхүүгийн шинжээч гэсэн яг иймэрхүү албан тушаалын хүмүүсийг подкастаа урьх зорилготой байгаа. Подкастаа бид нэр яг үндсэн асуултаараа эхлүүлмээр байна. За өнөөдөр бол амралтын өдөр бүтэнсэ өдөр байна. Тэгэхээр хамгийн түрүүний асуултаас өглөөний цайнд юу уусан бэ? Амралтын өдрийн өглөөний цай ямар байваа тий? За энэ асуултаар эхлүүлмээр байна. За юуны түрүүнд өөрийнхөө гоё подкастт авч оролцсонд маш баярлалаа. Тэгээд миний хувьд амралтын өдрийг хвчлэн юу айгу тийм удаан өнгөрүүлэх айгу дуртай. Яагаад гэвэл ажлын өдөр дээр нэлээд цаг байгаа шүү дээ, тийм болохоор гэр бүлтэйг айгу удаан орондоо өнгөрүүлээд өглөөнийхөө цаг тухтай идээд тий. Хвчлэн өглөөний цайнд бол манай гэр бүлийнхэн тэгээс obvious өндөг тий тэмхүү байдлаар өгнөлөөсдөг. Тэгээд ер нь бас яг л тийм л өдөр байсан. Өнөөдөр арай нэг онцгой зүйл гэх юм асуус гэр бүлийнхэнтэйгээ хамтдаа ингээ өндөр хойшор хийж ийцэн. Үгээс ойлсон. Өдөр. Тийм. Өглөөний цайнд ер нь яг хэр ач холбогдол өгдөг вэ? Ер нь л ач холбогдол өгдөг. Өмнө нь оюутан байхдаа ч юм уу эсвэл 10 жилдээ болоод ер нь өглөөний цай юусэн уудаггүй, тоодгүй тийм байсан. Тэгээд яг юухийн одоо арай нэг ухаан суугаад гэх юм уу. Тэгэнгүүт яг өөрийнхөө эрүүл мэндэд харах хэрэгтэй. Өглөөний цаг бол заавал уух хэрэгтэй гэд өглөөс гэртээ заавал уух юм уу эсвэл ажил дээр очиод бас заавал уудаг. Тэгэхээр нөгөө нэг одоо амралтын өдрийн ажлын өдрийн ч гэм үү өглөөний цайнд юм ялгаатай байна гэж байх уу? Амралтын өдөр арай илүү мэдээж хэрэг хүчин чармайлт гаргаад эсвэл гоё бас гэж хүмдэс гэж тийм л юмнууд бас тийм. Одоо нөгөө ийм гоё аргууд байгаа юу? Ажлын өдөр өглөөний цайгаа заавал уухын тулд өмнөх хорон илүү ингэж бэлтдэг ч гэм үү те тийм өөр типүүд байгаа юу? Ажлын өдөр заавал өглөөний цайгаар тийм өдөр байхгүй. Хэрвээ одоо жишээлбэл өглөө цай уухгүй байх тохиолдож байх уу? Уухгүй гарах юм бол би ажил дээр авьяас энэ ажил тавьсан гэдэг байхгүй юу. Тэгээд бас ингээд нөгөө миксер байдаг мини. Тэгээд тэрэндээ ерөнхийд авьяас сүүм үү. Тэгээд жимс авч байгаа. Тэгээд ер нь л өглөөд асууж байгаа. Тэгээд гэртээ амжихгүйсэн ч ажил дээр авдаг хөөс. Наастай бутаагаад шүү дээ. За ингээд ерөнхийдөө бидний подкастын зочны танилцуулах хэсэг рүү ороход манай подкастын урилгыг хүлээн аваад амралтын өдөр өөрийнхөө цаг зургийг зарцуулаад зочноор оролцсон уран заяад маш их баярлалаа. За Уркагийн хувьд болохоор Мигтэй санхүүгийн салбарт болохоор 11 жилийн ажлын туршлагатай. За үүнээс болохоор Big Four аудитын фирмд болохоор 8 жилийн ажлын туршлага. За тэгээд худалдааны салбарт нэгжээс яг одоогийн ажлынаас ороод TDB Capital гэж санхүүгийн байгууллагад бас 2 дахь жилдээ ажиллаж байгаа ийм ажлын туршлагатай. Санхүүгийн менежерийн ажлыг яг одоо эрхэлж байгаа. За ийм хүн бас манай подкастын зочноор энэ удаагийн сизнийг одоо хагалж эхний зочноор оролцох болж байна. За тэгэхээр зүгээр миний ингээд анзаарснаар гэх юм уу бас бүр их сайн мэдгүй гэхдээ бас одоо тодорхой хэмжээний бас ойлголттой байгаа гэх юм уу те сошиалс нь хараад ч юм уу. За дахиад нэг өөр танилцуулах одоо миний зүгээс шүү зөө одоо танилцуулмаар байгаа нь за банк санхүүгийн байгууллагаас санхүүг бас тусдал менеж хийдэг. Бас дээрэс нь үгний ажил амьдралынхаа балансыг бас аягүй сайн тусдал менеж хийж байгаа юм шиг надад бас санагддаг. За тэгэхээр тийм уран заяатайгаа өнөөдөр гоё сонирхолтой яриа өрнүүлнэ гэж бодож байна. За тэгээд хоёулаа нэгэнт одоо юу гэх юм нөгөө амралтын өдөр бичиж байгаа учраас ер нь одоо чиний ойлголтоор амралт гэдэг юу гэж ойлгодог вэ? За мэдээч хэрэг нөгөө нэг компьютер чинь нэлээ ингээл busy амьдарч байгаа хүмүүс байгаа шүү дээ тийм үү? Ажил гэрээс явж байгаа хүмүүс юм чинь гэр бүлтэй цаг гаргах, хаар салхинд гарах, мөн болж өгөөс өөртөө хөрөнгө оруулах тэ суралцах ч юм уу эсвэл одоо өөрийнхөө дуртай юмыг хийх тийм цагтаа бол гарах. Тэр нь амралт амралт. Өмнө нэг хаанаас ч үлээ ямар нэгэн газраас сонсон ч юм уу уншижсэн юм болохоор одоо ингээ хүн нэг төрлийнхөө ажлыг хийж аваад болоод дахиад өөр төрлийн ингээд ажиллаж ч юм уу тий заавал амрам гэдэг нь зүгээр ингээ хийгдээд авах ч юм уу нэг ингээд амралтын газар очиод авах биш хийж байгаа энэ ажлаа өөр төрлийн зүйлээс солиход тэр ингээ хүний төрхийн амралт болж идэг гэдэг сонсож байсан аахгүй юу. Тэгээд
одоо болохоор нөгөө эхний манай season чинь ингээд явцсан сая үндсэндээ ингээд сар завсарлсан байгаа хгүй яг подкаст дээр болохоор. Тэгээд би бас нөгөө амралт гэдээ асуусан чинь буцаад одоо баг ингээд подкаст ингээд бичиж байгаа нь миний хувьд ингээд амралт дэвшиг тийм ингээд амар яа гэхээр ядчих яг ингээд өмнөх өдрүүд нөгөө амар ингээд busy байгаад тэмүүт ингээд зүгээр ингээд гоё чиз ингээд хүнтэй юм ярьсан гэсэн чинь тэр нь өөрөө ингээд айгу гоё санагдаад байгаа байхгүй юу. Тэнгүүд за тэр ерөн хэлжсэн зүйл баг бас үнэн ч байж болох юм байна гэж зүгээр сайн бодлоо та. Тэнгүүтээ амралт гэж юу вэ гэдэг талаар асуумсан та. Миний хувьд бас надад болохоор би нүуний сүүл жоохон нөгөө ер нь яг бяцхан энэ чиглэлээр ингээд нэлээ ингээд өөрийгөө хөгжүүлээд явж байгаа. Тэгэн гот ингээд зүгээр ингээд байгаа одоо нэг энгийн үйлдэлийг бяцхан болгох амар туртай. Гэвь одоо чинь ингээд зүгээр ингээд хасгаж байхад яг хасгаж байгаа үйлдэлтэй төвлөрдөг. Тэгээд эргэн тойрны анзаардаг ч юм уу. Эсвэл одоо чинь 100 мянгаар би одоо ингээд уулын гараа жимс түлээ гэхэд зөвхөн яг тэр жимс түж байгаа процессын дээр ингээд анхаарлаа төвлөрдөг байхгүй юу. Тэгэн гот ингээд амар гоё ингээд тийм гоё шин мэдрэмж авдаг гэх юм уу. Тийм тайшрал, тайван байж ер нь айгуу гоё амарчдаг. Тэрээс анхаарлаа төвлөрүүлсэн гэхээр яг ямар техник ч гэдэг юм уу яг тийм одоо хүмүүс хэрэгжүүлэх боломжтой тийм одоо арга гэж байгаа юу? Одоо бяцлаглалын хамгийн анхны анхаарал төвлөрүүлтийн дасгалч нь бол ер нь л амьсгал дээрээ төвлөрөх гэдэг хэвгүй юу. Зүгээр амьсгалаа гүнзгий аваад гүнзгий гаргаж байгаа тэр процессоогоос мэдэрнэ тэгээд яг одоо амьсгалч хаагуур орж ийн, хаагуур гарч ийн гэдэг юм уу те. Тэр зөвхөн тэр процессээр төвлөрөөд өөр одоо нэг маргааш ямар ажил хийх вүлээ эсвэл өчтөр яасаа ч юм уу тийм юмнууд ерөөсө ботбоггээр зөвхөн тэр тухайн цаг мөчтөд төвлөрөх чинь өөрөө бас салаад байгаа байхгүй. Тэгээ ер нь зүгээр амьсгал дээрээ төвлөрж ирсэн явандаа бол хоол идэх дээрээ төвлөрөх ч юм уу гэдэг бяцлагсан амар олон төрлөд байдаг. Тэгээд би бас хувьдаа нэг тийм өдөр тутмын үйл ажиллагаа амар тийм одоо mindful байлгах, санамсартайгаар хийх гэж хичээдэг юм. Тэр нь бас ер нь бол нэг юм богино хэмжээний нэг гоё амлалт. Тэгээд mindful байлгах гэдэг чинь санамсартайгаар хийх гэсэн юм уу? Ерөөсөө юм гэрчлэх юм уу? Би ерөөсөө нэг тийж ойлгож байгаагүй юм шүү дээ. Тийм. Тэгэхээр санамсартайгаар хийн гэхээр яг одоо чинь өдөр тутмын амьдралаа санамсартайгаар хийн үйлдэл гэхээр чи яа гэсэн. Одоо чинь юу гэх юм хоол иддэг хүмүүс чинь ингээд юм удаж байгаа идэж мэдчих юм уу? Тэр бол ингээд төвлөрөхгүй байгаа байхгүй юу? Санамсаргүйгээр л хийж гэсэн үг юм бол тэр бол. Санамсартай хийн хоол иддэг юу удаж байгаа бол яг олон юмд ингээд төвлөрөөд анхаарал чинь ингээд нэг газараа ингээд тогтохгүй байгаа байхгүй юу? Яг санамсартайгаар хоол идэх юм бол зөвхөн яг хоолны хамтан төвлөрнө. Одоо нэг одоо хоол харбагтаал те ямар амттай байна. Би яаж дэж гэдэг ч юм уу. Зөвхөн тэр процесс дээр л төвлөрнө. Тэр чинь өөрөө ингээд тэрийг л бодох юм уу? Тийм. Зөвхөн тэр процесс дээр л төвлөрнө. Нот ч бүр тэр л айсаас дэшээ. Одоо зүгээр би ингээд өнөөдрөөс ч юм уу ингээд хэрэгжүүлээгээ бодонгод одоо тэрийг хийх ихний алхам нь юу бах вэ? Эхний алхам бол ер нь одоо штэ хүмүүс угаасаа ингээ юмд төвлөрөх чадвар амар мууцсан байхгүй юу? Ингээ дандаа ингээ анхаар сарнижээдэг ч юм уу тий ингээ зүгээр сууж гуйцаа авах гээд идэх ч юм уу тий өөр юм хийх гээд байгаа штэ. Тэгэнгүүт яг тийм санамсартаар байханд бол эхлээд бол амарсан чи ингээ нэг юм чимээгүй газар очиж суугаад тий гүнзгий амьсгал аваад гой гаргаад тэр процессыг ядаж эхлээд мэдрэх. Нэг тийм хэлхий минут секундыг өөртөө зарцуулах. Ер нь яг гор хичээлэхээр бид хийж байгаа ингээд нөгөө нэг яга хэлхээс өмнө гоё амьсгалын тасалмасаа хийдэг ч юм уу тий тэгээд ингээд явдаг. Тэгэнгүүт яг ингээд хангал дээрээ төвлөрөөд сурчин. Тэгээд дараа нь ингээд өөр юм руу ингээд явж байгаа байхгүй юу? Одоо надад ч ярьсан чи ингээд шууд яг нөгөө нэг ганцаараа ингээд байж дүүштэй хүмүүс сквер ганцаараа гэх юм уцскүйгээр одоогийн үед бол тийм уцскүйгээр байж уцтай байсан ч зөвхөн ингээд подкаст ч юм уу ямар нэг юм сонсоод байж хүмүүс гэж маш их байгаа. Заавал ямар нэг хин нэгэн өөр хүнтэй харилцаа нь орсон тустай харилцаа гэдэг нь сөрөө чат бичих юм уу уцаар ярих тийм ингээд өөр хин нэгэнтэй л ингээд байнга холбогдоос нөгөө нэг харилцаа үүсэх жиж тэр нь өөрийгөө ингээд байгааг мэдэрдэг гэдэг юм уу тийм одоо нөгөө нэг төрлийн хүмүүс л аюу их болчихсон байгаа байхгүй. Тэгэхээр чи одоо над чинь бүр дууч сонсохгүй подкаст сонсохгүй те юу ч үзэхгүй те хамгийн бага тэрийг яриад байгаа үстэй те. Одоо юу гэх юм бэ? Юу гэдэг ингээд годомжоор гандаа алхаж явдаг те. Одоо нэг цэгээс нөгөө цэг рүү алхаж байгаа. Тэнгүүд тэр хугацаанд би бараг хизээч чихвчгүйгээр ингээд зүгээр ингээс годомжоор явж байгаа хүмүүсийг хараад ч юм уу те ингээл ер нь бараг явсан хамгийн сүүлийн
За санахгүй нэг тэгвэл чиний удаа try хийсэн дий гэж зүгсэн. Яг гэвэл одоогоос хүмүүсийг тийм асуудалд орсон байгаа байхгүй бүгд ингээд төвлөрлийн асуудалтай гэх юм уу. Тэгээд ингээд өмнө нь бол юу гэх юм одоо утас зурагт мөрөх байхгүй хат чинь бид нар одоо ингээд хөдөө унтлаа гэхэд хийсэн дээр хэмээг хараад ингээд юу байж болохгүй төсөөлөөс ингээд өөрийн хийдэг байсан шүү тийм үү. Тийм үү одоо тэгэж гүсрэх цаг байхгүй болсон даа. Тэгээд айсаа цахныг өөрөө хийтэл өөрийгөө бийсэн байсан гал тэгээд тэр нь бол ер нь амар их ядрааж байгаа. Тэгэхээр тэрийг амраахан өөрөө тийм mindful санамсартайгаар яг ямар нэг юм хийх. Одоо тэр дээр миний хийж байгаа ганцхан арга нөгөө ингээд хөдөө аялах ч юм уу тийм сүлжээгүй газар тий утасны сүлжээгүй газар ошхаас бараг заар ингээд санамсартайгаар яг очиж өгөөс сүлжээ байх учраас утас оролдохгүй юу ч хийхгүй. Тийм болохоор жинхэнэ нөгөө нэг ингээд уурмал хараад ч юм уу тий сүлжээнд байгаа мас амтныг хараад ч юм уу тий ингээд байгалахын тогтцыг хараад ч юм уу тэгчээс одоо яг ингээ юу ч хийхгүйгээр ингэж өнгөж зөвхөн тэнд байгаа хүмүүстэйгээ харилцах ч юм уу те эсвэл зарим тохиолдолд хүмүүстэй ярихгүйгээр яг саяных шиг одоо юм байгалыг анзаараад байж байгаа болохоос хотод амьдарч байгаа нөхцөлд би хизээч чихвчгүйгээр бараг ингээд нэг зэгс нөгөө зэгийн хооронд ингээд байн галах жаахгүй өдрийн туршид тэ нэг басаас нэг ажлыг амжуулах гээд буцаар айгүйх ярьж байгаа нөгөө бас нэг юм сонсгоод подкаст сонсдог эсвэл бүр амар чиг юм нэрэл зүгээр дуу муу сонсдог. Тийм эсвэл байн гэж баг ингээд чихвчгүй байх ингээд алхаж идэлсэн юм хүмүүс ерөөсөө ингээд гадараас азар явж байгаа үү шүү дээ. Тэр нөгөөс юу санагдахгүй байх. Тэр тийм юм хийсэн дээр хийгээд үзэрэй. Амар өөрөө хаснаа. Доктор шахдаг шүү дээ. Тийм. Яг хүмүүс яг нэг тэгээд л юм лээ. Яг тийм орчин заавал бүрдүүлж хүчээр тэгэж амардаг тий. Тэгэнгүүт би бол ямар ч байсан өөрөө ингэж итгэхгүй яг нэг яваар хичээллээд таараач юм уу нэг тийм нэг өөртөө байж сураад ч гэх юм уу тэгэнгүүт ингэж зүгээр өдөр тутмынхаа амьдралыг тийм ямар санамсартай байх гэж хичээлдэг гэх юм уу тий тэрийг бас гоё ямар ч орж өгдөг. За маш сонирхолтой одоо сэдв гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ дээр тулгуурлаад айгүй өөр асуултад бодсон байсан чинь ерөөсөө энэ төрлийн асуултад ерөөсөө нэг л биш болоо явчлаа. Тэгэхээр юу гэж асуумаар байна би л одоо яг нэг өдрийн чинь тэгвэл ингээд санамсартайгаар байх гэж хичээдэг гэдэгс. Тэгэхээр чи ер нь нэг өдөр яаж мөрдэн тий бүтэн өдөр одоо шиг үгсээ ингээд сэрхээс арай ондох хүртэл тий тэрийг ингээд гоё ингээд боломжтой бол за ер нь амьдралынхаа ингээд өдрийн хэмнэлэг гэх юм уу хуалцвал за яг сүүлд би нэг юм рутинд орсон байгаа. Одоо нөгөө нэг шалгалтанд бэлтэж байгаа. Тэгээд нэг MBC яг рутинд орсон тэрний хадагуул яваад байгаа байхгүй юу? Арай хэд өдрүүд. За тэгмүүд юу хийж ийн гэхээр өглөө басаад өглөөний цаг угаад тэгээд ажил руугаа явна. Өглөө бас би юу заахаа хвчлэн нэг гэсэтчтэй заяа. За тэгээ ажил дээр очиад бас ажил дээр бас яг ажлынхаа цагийг бас яг ажилдаа зарцуулаад тэгээ ажиллаад дуусангууд одоо яа тийм гэр дугаал заавал халахдаг. Тэр хугацаанд бас яг одоо энэ нөгөө саяныхаа санамсартай ингээ үйл ажиллагааг одоо хэн гарах гэж чийдэг. Жишээ нь нэг чихвч нэг сонсох. Яг заримдаа сонсно л доо. Заримдаа сонсохгүйгээр албаар сонсохгүй яг ингээ хүн юмыг ажилласаад асах бяцлахаас гэж бас байдаг байхгүй юу. Тэгэнгүүт тэр бас хараад жишээ нь юу гэх ингээд алхаж байгаа өөрийнхөө ингээд нөгөө нэг хөлөө тавьж байгаа тий. Ер нь хөл мөлийг яг зөв тавьж алхах хэрэгтэй гэсэн юмуд байдаг байхгүй юу. Яг тэмцэлтэй зөв алхаж гин үү. Хүмүүс одоо ингээд харахад бас ингээд ном ингээд далимөрөө болсон хүмүүс байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр яг ингээд тэр мэрэндээ ингээд анхаарлаа төвлөрүүлнэ. Иргэн тойрныхоо одоо байгаль орчин яаж өөрчлөгдөж байна. Одоо яг хавар болж байна тийм улирал солигдож байна. Тэгээд хүмүүс ямар байна. Би нөгөө нэг яг энэ нөгөө реактинтагийн цэцэрлэгээр ерөнхийдөө дамжиж гэлөө алхаж явдаг. Тэгэнгүүт тэр орчин бол угаас айгүй гоё. Тэгээ яг надад бол бяцлалыг хийгээд явхад бол айгүй гоё тийм орчин байдаг байхгүй. Тэгээ одоо яг хүмүүс ингээд их чигсэн яг ажиллаад тийм хүмүүс яг ямар хуу юм хийж байна. Яг тэрүүгээр нэг би 30 минут алхахтай. Тэр хугацаанд бас нэг юм хөө байдлаар хон өөрөөгөө сэргээгээд за тэгээ гэртээ хараад хүүхдээ авдаг. Хүүхдээ цэцэрлэгээс нь аваад орой хоолоо бэлдээд тэгээд орой хоолныхаа дараа нэг цагийн дараа ер нь йог хийгээд байгаа. Би нэг ойрд 30 өдрийн чаленж өөртөө тавьсан. Өдөр болгон 20-30 минут йог хийгээд байгаа. Тэгээ йог хийхдээ бас ер нь амьсгал дээрээ төвлөрч хийдэг. Яг өөр хандтаад тэгээ угаасаа йогийн тасгалж нөгөө болоод яг ингэ амьсгал дээрээ зөв амьсгалаа авч гаргах процесс тэр хугацаанд биеийн жилийг ингэ гаргадаг байхгүй юу. Сунгалтаа зөв хийгээд тэгээ би ер нь тийм яг өөрийнхөө биеийн онцлог тохируулаад өөрөө ингэ йога тасгалаа хийгээд гоё амьсгалаа зөв амьсгалаад тэгээ зөв тасгалаа хийгээд сунгаад ингэ ер нь тасгалаа хийдэг. Тэгээ 20-30 минутыг бол өөртөө тэгж зарцуулж байгаа. Тэгээд орой хүүхдээ унтуулчаад
1-2 цаг шалгалтнаа бэлдэж байгаа. Тэгэл ер нь 12-оос өмнө ер нь яг нэг ийм хэмнэл орсон л яваад байгаа даа. За одоо бас л шалгалттай холбоотой яг гид нэст орсон. Тэгэхээр одоо эндээс улбаалаад юу гэж асуух гэдэг юм хэрэг. Яг яагаад хийх вэ? Тийм. Яг яагаад хийх вэ? Ягта яагаад авах? Одоо бас мэдээж нөгөө нэлээ юм агсан төвшний яг юм уу. Одоо би жишээ йогийн цаг байгаас айгуу бага учраас надад тийм санагдаж байна. Бараг би нэг удаа нэг 3 сар орчим хүрээгүй нэг йогийн хичээл сууж үзсэн. Тэгээд бусдараас бас амар тийм зөв техник марахыг нь бас тухайн үед ингээд одоо бас бас сайн санахгүй байна. Тэгэхээр ер нь хизэнээс ингээд йог руу орчихвоо тий. Бид дэжүүл нөгөө санхугаас дөрөв санхүү мөхгүй ярина гэж асууж энэ ч Ямар санхүү ярих гэдэг юм байна. Тэгээ санхүү ярина. Яарсан яг гэж айгуу сонирхолтой зүйл байна. Нөгөө зүйлс болохоор бид нар нөгөө яг юм санхугаас олдгоо хүмүүс фар дандаа юм хөдөлгөөний гитмэгшилтэй ааш. Тэгэхээр за би бол хувьдаа өөрөө нөгөө гүйдэг болохоор гүөхс одоо юу би химнэсийг хим маягийг өөртөө ингээд оруулж чаддаггүй. Тэнгүүд яг ч юм болохоор миний ингээд нэг юм онцлог айхтар юм тохирч өгдөггүй гэх юм уу тийм. Эсвэл би өөрөө ингээд хийж сурааг болохоор надад хичээсэн мэдээд байт юм уу. Ямар нэгэн байдлаар тийм баад. Гэхдээ бүх ингээд юунуудыг ерөнхийдөө хөдөлгөөн одоо юм спортын төлөв гимнастикаас судлаад хаад йогыг аль талаас хөдөлгөөнч одоо нөгөө талаас нөгөө mindfulness буюу тийм биш цааш болно гэж зөвлөд өгөх байхгүй. Тэгэхээр яг энэ талаар илүү жоохон дэлгэрүүлээд тэрвэл За би ч нөгөө санхүүгийн хүн аудитор олон жил хийсэн. Ер нь бол Big Four-д ажиллаж орох юм бол нэлээд ачаалттай ажилладаг шүү дээ. Тийм үү нэлээд ачаалттай ажиллаж явж явах цаандаа ингээд нурууны суултаа болсон. Одоо юу гэх тэгээд нуруу маань угаасаа өвдөөд тэгээ би өөрөө ямар нэгэн тийм яг юу гэх одоо дадлыг өөртөө ингээд цойлгох хэрэгтэй болсон байхгүй. Спорт хичээлдэг ч юм уу, фитнес явдаг ч юм уу тий ямар нэг юм хийх шаардлагатай болсон. Тэгээд тухайд яг нуруунд хамгийн сайн спорт гээд судлахаар ер нь нэг боловсон насаа юм уу эсвэл йог гэж үг ярьдаг. За тэгээд би өөрөө йогийг сонгоод окей энэ хичээлтийг ер нь 2 жил хичээллээ. Одоо нэгэн суйлттай болсон хүн бол буцаад гэрүүл хүн шиг нуруутай албахгүй. Яагаад гэвэл тэр нурууны бүтцэд угаасаа өөрчлөлт орчихсон. Тэгэхээр тэрийг нэмж ингэж нөгөө өвдөхгүй байх тий яаж одоо тэгж авч явах гэдэг дээр заавал нөгөө нэг өөртөө ингэ датал цаглах хэрэгтэй байгаа байхгүй өдөр тутмын байнга хийдэг гэх юм уу. Зүгээрс нэг 2 сар фитнес явах юм уу тэгэл хайхаас юусе тийм ямар ч үрдэггүй байгаа байхгүй. Тэгэхээр яг ингэ зогсохгүй нэг юм яг өөрийнхөө хэм маяг болгоод ингэ явах хэрэгтэй. Тийм шаардлага гарсан. Тэгээ би бас хороо йогоор хичээллээд яг хоо эхлээд бас мэдээж зүгээр ингэ сургалтад тамрагдаа явдаг лсэн ста нурууны йог ч юм агарын йог ч юм янз бүрийн ингээд сонирхоод тэгэж явж байгаад яг нурууны багшийн йогийн багшийн сургалтанд суусан чинь юу гэх би нэг хаа багш болно гэж уусан бодоагүй заяа. Хүн амтан заана гэж юусоо бодоагүй зүгээр яг надад хэрэгтэй байсан би яг энэ үнцийг нь ойлгох жилдээ яг юу юм бол гэж сонирхолтой хөдөлгдөд йогийн багшийн 200 цагийн сургалтыг дүүргэсэн. Тэгээд сурж авчид залвал нэлийн дэлгэрэнгүй заасан. Одоо яг яагаад хийж байгаа философиг нь заан тэгээд дээрэс нь пост мөс гэж чинь яг ингээд зөв хийхийг нь зааж байхгүй. Би биш нэг цагийн нэг юм сургалтанд явахаараа ингээд хайлтнаас ингээд худлаа хийдэг байсан байхгүй. Бараг буруу хийдэг байсан байхгүй. Тэгээд багшин гэсэн зэрэг олон хүмүүстэй хүн болгондоо төрж харцгүй шүү дээ. Тэнгуут яг өөрөө ингээд яваад үзэнгуут юу гэх тэг багшийн сургалтанд суугаар яг ингээд зөв пост хийх юмнууд арга барилаа сураад дээрэс нь өөрийнхөө биеийн онцлогт тохируулаад зөв хийж сурч байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бас йогийн багшаад 200 цагийн сургалтыг дүүргээд тэгээд нэмж би нөгөө нурууны өвдөлтийн менежментийн сертификат бас авсан гүшээ. Яагаад гэвэл миний нуруу өвддөг болохоор тийм тэр файл нэг одоо нарийн мэрэгчсэн гэдэг шиг тийм байхгүй. Тийм нурууны өвдөлтийн менежментээр бас багшийн сертификат аваад дахиад нэмээд сэтгэл төвшөөс сэтгэл готролтой холбоотой тийм йогийн бас тусгалууд байдаг байгаа байхгүй юу. Тэрийг заах хэрэгтэй бас тийм багшийн сертификат авсан. Йогийн багш тэгээ бүр дээрээс нэг юм чинь ерөнхий юм гэдэг чинь ерөнхий юм чинь нөгөө цаашаа мэрэгсэд юм шиг болдог штэ нарийн мэрэгсээ тэр шиг яг тэр бүр тийм их агсан. Тэгэхээр одоо энийг хэр удаан хугацаанд хийж ав? Би одоо нэг 2-3 жил болж байгаа болов багшуулаад тийм. Тэгээд яг би нэг юу гэх юм full time ажилладаг бол санхүүгээр ажилладаг болохоор яг йогийн багш бол яг ингэж хийж байгаагүй. Гэтэ яг нэг сар онлайнаар бол багш ингээд анги авч ирсэн. Тэгээд би яг одоохондоо бол яг өөрийнхөө яг одоо өөртөө илүү анхаарал ингээ хийгээ явж байгаа. Хажуугаар нь яг нэмэлт яг хүмүүс
зориулж хийсэн юм гэх юм бол би нэг Английн сэтгэл зүйчтэй хамтраад өөрийгөө хайрлаа сэтгэл хөдлөлт гэдэг юм workbook гаргасан байхгүй. Тэр workbook дээр болохоор ерөнхийдөө бас ингээд йогийн дасгал масаал тэгээ бусдаас хичээл оруулсан. Тэгээд дээрэс нь яг сэтгэл хөдлөлт гэж юу юм тэрний талаар ингээд жоохон ойлгоос өгөх тийм workbook гаргасан. Англи болон монгол хэл дээр одоо ингээд интернет салбараар зарагдчихж байгаа. Вау. Workbook гэж өөрөө ажиллах юм засгалын ном тийм. Ер нь бас тийм энэ фара юу гэх чи ингээд өөрийнхөө татгшаас өмнө гэсэн үг зэрэг миний workbook-ийг аваад ингээд хийгээд үзэх юм байна. Тэгээ энэ дээр ерөнхийдөө энэ жоохон би нөгөө нэг түрүү хэлжсэн шүү дээ. Сэтгэл хөдлөлтийн энэ йогийн юугаар бас нарийн мэрэгсэн. Тэгэхээр энэ талаар бас арай илүү нөгөө монгол хүмүүс ингээд мэдлэг олгох зорилгоор ийм workbook-ийг гаргаад энэ дээр болохоор юу гэх сэтгэл хөдлөлт гэж юу юм, өдөө өчтөн зүйлэн гэж юу ингээд хүн болгоны амар өөр эдэм билээ заяа. Одоо миний сэтгэл хөдлөлт илэрж байгаа байдал нь өөр эдэг байгаа байхгүй юу. Тэгээ өөрийгөө ерөнхийдөө илүү сайн таньж мэднэ. Тэгээд би нэрээ чанд читрээ бэлэг олгоод авчирсан байхгүй юу. So баяг хэрэгцээд үзээрээ. Тэгээ англи хэлсэг басан монгол хэлс дээр байгаа. Тэгээ ер нь бол нэлийн татгшаахаа өнгөж харна. Дээр нь бас нөгөө нэг түрүүн ярьж ирсэн санамсрын цэцгээс энэ төр байгаа. Тэгээ хийгээд үзэхгүй юу те. Тэгээ сэтгэлээ бас хаваастаарэ. Хөөстэй Mindware юм ч те Mindware гэдэг би яг өөрөө юм нэг вебсайт нээсэн. Би вебсайт маань өөрөө хийсэн дэр. Тэгээ дөрөвсөө тэнаа. Чи вебсайт хийдэг юм. There's a first time finder to professional. Одоо тааш өөрөөс авчих юм байна тий. Тэгээд дээрэс нь нэрээ ийм тэмдрийг кастингдээ сонирхуулахад өөрөө бас амар этиктэй хүн юм болохоор энэ үнэ тэмдрээ хийжүүл процессор нэлийн бас анхаарал хандуулсан зэ. Одоо энэ тэмдрийн маань энэ ярьснаас хороо нөгөө нэг cruelty free гэдэг амтны одоо харгислал энэ төр байхгүй. Vegan юм арьсагаа. Тэгээд дээрэс нь энэ хуузнууд дандаа нөгөө дахин боловсруулсан. Тэгээд хүний нүдэнд ингээд нөгөө хараан дээлтэй юм шаргал болж байгаа. Сагамж таа. Тэгээд энэ дээр нь хийвсэн энэ нөгөө инкэн гэсэндээ ургамлаас гаргасан. Тэгэхээр нөгөө нэг юм natural байхгүй. Тэгээд айгуу тэгэж зөөрч ингэж хөвлүүлсэн байгаа. Маш их юу гаргасан бэ те зориул хичээж гэх юм уу те. Одоо эхнээсээ хүмүүс ихсэн нэлээ ам айгуу сайтай байгаа. Тэгээд айгуу таалагдчихж байгаа. Тэгээд намайг баг цумрал энтер гарах мархуу гэд баг эхнээс асуув. Тэгээд ямарсан нөгөө CV-ийн шалгалтыг өгөн зорьсон айгуу их юмнууд байгаа. Хараараас ингээд нэг нь хэрэгжүүлээд хийгээд явж байгаа. Оо ямар амар гоё юм бэ те. Чи юу гэсэн үг те. Бараг пагугаас энэ яри яагаад энэ одоо манай ялангуяа одоо ер нь баг сахуу ягаад хэлэхгүй хүн болгонд те нөгөө өөрлөгөө өнгөх гэдэг юм яг өөртөө зарцуулах гэдэг юм чинь маш ч гол болчиход байгаа шүү дээ. Тэсээ ингэж чи энэ хэрэгтэй тийм цаг зарцуулах хэрэгтэй хэрэг би яг нэрэл ерөөсөө тийм цаг байхгүй андаа гэж маш тийм завгүй ингээд мисал өнгөрөөд байгаас хойш дараагийнх нь яг үлээ дараагийнх нь юу вэ гэж ядаж авах чинь одоо юу гэдэг манай Монголын нийгэмд амьдрахад чинь маш их асуудал байгаа шүү дээ. Тэр тип болон асуудлыг ард гарч яваад байгаас хойш за гэхдээ цаг байхгүй гэж яриул худлаа. Одоо юу гин сошиал медиа утсан дээр ч юм маш их хэрэггүй заяаг зарцуулж байгаа шүү дээ. Тэгээ бодоод үзэхээр 30 минутыг ч юм уу өөртөө зарцуулна гэж чинь маш байж боломжтой байгаа байхгүй болно нөгөө аргаа олоогүй гэх юм уу эсвэл эхлүүлж чадахгүй байгаа ч гэдэм үү те яг нэг учраа олж нөгөө өөртөө ажиллаж чадахгүй л байгаа л одоо шүү дээ. Гэхдээ яг иймэрхүү зүйлүүд ер нь бол өөрөө айгуух сонирхож хардаг хэрнээ яг ажил хэрэг болгоод за яг илүү өөртөө анхаарад ингээд цагаа зарцуулаад гэдэг юм уу өөрлөгөө өнгийгээд энэ харжсэн тийм experience байхгүй байна. Нэг энэ дэвтрийг ер нь бол шингэлээд үзээ те. Би бас ер нь оруулж подкастынхаа description хэсэг дээр яг энэ вебсайт дээр яриад байгаа тий. Вебсайт энэ би нэг амар сүрхий тийм хөлбөр мөрбөртэй гадар энэ дээрээс аваагүй. Зүгээр Canva дээр ингээд нөгөө вебсайтын темплейт шилтаад ингээд айгүй simple хийсэн. Тэгээд гэхдээ яг хэрэгсэнд бол болоод байгаа. Хүмүүс захиалаагүй тий. Тэгээд вебсайтад амжуулаад гэсэн үг тий. Одоо нөгөө нэг ямар бүтээлч юм бэ? Яаж амжуулаад байгаа юм бэ гэдэг шиг. Өөрөөсөө өөртөө төвлөрсөн хүн чинь ингээд маш их зүйлийг амжуулдаг байна шүү дээ. Юуч нөгөө нэг хамаг юмруу ингээд самгуулдаас гэх юм уу те амар осон их зүйлийг амжуулсандаа хийндэ гэд ингээд бодоод байгаа хэрнээ амжуулж чадахгүй юм аюух явдаг шүү дээ. Гэтэл одоо энэ өөрийгөө олчихсан өөртөө анхаар цагаа зарцуулсан чинь их зүйлийг амжуулж хийдэг байх гэдэг шүү дээ. Үүнтэй энэ одоо яарад ингээд энийг одоо энэ дэвтрийг ингээд хийн гэдэг юм юу төрсөн санаа төрсөн бэ? Үгүй би өөрөө нөгөө нэг амар юм сониучлах хүн билээ л дээ. Одоо чинь
юу гин дөрөвс миний нуруу өвцөн би зүгээр ингээд йогоор хичээлэл явж явах сайт л өөрөө жоохон гүнд нь ороод судлаа гэснэ. Тэнгуут йогийн багш болоод ирсэн чинь ингээд цаашаа нарийн мэрэг шиг айгүй олон юм салбарууд байдаг болж саараад тэгээ дээрэс нь надад одоо ингээд жоохон ингэ санагдаад байдаг хөө. Захаа нурууны менежментээр би бол бас ингээд юм хийн гэж боддог. Дээрэс нь Монголд ч гэлгүй юм дэлхийн нийтэд амар тийм толгороод байгаа нэг асуудал нь хүмүүсээ одоо нэг оюун ухааны шилжилт гэх юм уу? Нэг тийм юмыг би тэгэхэд одоо тавиулаад байгаа байхгүй нийтээрээ. Тэнгууд юу гин амархан сэтгэл готролд өртөх тийм магадлал айгүй өндөртэй байдаг байхгүй. Тэгэхээр сэтгэл готрол яг юунаас үүсдэм бэ гэж жоохон судалж явж байгаа. Тэр нь сэтгэл түгшээс болоод сэтгэл түгшээс бол уул нь хүн болгонд байдаг зүгээр л нэг юм сүрэг мэдрэмж. Одоо нэг юмнаас айх ч юм уу, санаа зовох ч юм уу тийм байдлаар илэрдэг. Гэхдээ энэ ингээд жоохон ингээд удаан хугацаанд эзрэх ч юм уу те ингээд нэг жоохон хүн зөв чигээ олохоо байгаад ирэхээр өөрөө эмгэг болчдөг юм байна л да. Тэнгууд тийм болохоос нүүн сэргийлэхийн тулд ер нь өөрийгөө ингээд жоохон мэддэг байх хэрэгтэй байгаа байхгүй. Тэнгууд энэ workbook болохоор ер нь нэлээд чи татж байгаа өнгөж харна. Өөрийн чинь сэтгэл түгшэлт гэж юу юм яг юу болохоор чамд ингэж таагүй мэдрэмж төрдөйм ч гэдэг юм уу те. Тэр үед би яах ёстой гэдэг юмнуудаа ерөнхийдөө ингээд workbook ажиллаад дасгал ажлууд хийгээд ингээд мэдж авна. Дээрээс нь хөөрхөн нэг юм богинохон тийм экстрал ч юм уу тийм йогийн дасгалууд дээр ингээд ороод өгчихсэн байгаа. Тэгээ ер нь асал нэлээд хэрэгтэй хүмүүс хэрэгтэй байх гэж бодоод л ер нь хийсэн дээ. Одоо энэ жишээл нөгөө нэг хинцэстэй хувьд ч юм уу одоо дахин хинцэс ч юм уу акне хинцэс энэ төр гэдэг явдаг штэ номон дээр бол тэр шиг хэр консам хүнд ингээд ер нь хүрсэн маа хизээ амир аах нөгөө хүмүүс задлаад гэх юм уу тий. Тэр юм би нэг бүр амар тэгэж одоо чи номын мэйл ч юм уу тийм ерөөсөө хийгээгүй. Энэ айгүй тийм жижигхэн зүгээр л ингээл яагаад явж байгаа. Энэ саяхан 24 оны 10 сард хаа би сая ер нь асууж нэг амралт ээлжийн амралтаа аваад тэгээд гадагшаа яваад хөвлөлээд ирээ. Сая нэг 12 сард л ер нь хэлсэн гарсан. Тэгээд зарагдаж гисэн. Тийм ер нь надад нэг гарч 4 сард л болж байгаа гэсэн. Тэгээд дахиад дахин хэлсэн байгаа ч тийм. Гү. Тэр ерөөсө 12 жил хийсэн байгаа гэсэн. Тийм. Интер номын салбарууд дээр байгаа. Тэгээд хэрвээ байхгүй байвал вебсайтаар дамжуулж байгаа тусмаа. Монгол болон англи хэл дээр байгаа. Тийм. Одоо стол үнэхээр бүтээлч хүний ажил юм да тий. Даастай энэ дэвтэр дээр яг өөрийнхөө нөгөө сая чиний хийснээр яг өөртөө цаг зарцуулаад тий хэрэгжүүлээд бас яг ямар өөрчлөлт ч юм уу ямар туршлага болов гэдгээ дараа хугацааны дараа хуваасвал тэгэхээр үгүй одоо хүмүүс яг дөнгөж аваад юу надад хэрэглээ явж байгаа хгүй юу. Тэнгууд яг би стейт энтриг бол яг бүр амар тэгж авч эхлэхгүй л байгаа. Тэр нь бол тийм процесс яваад айгуу гоё юм байна. Бүтэн жил хэрэглэхээр юм байна гэх хүмүүс юм. Тийм л. Ханарын энтриг одоо ингээд эхнээс нь одоо ингээд хэрэглэж удаа ер нь хүн жилс гэж яг ер нь дундаж хугацаа мөсөө гэж байна. Энд яг хугацаа дээр заагаагүй одоо жишээ нь зөвхөн жилийн хугацаанд гэсэн юм байхгүй. Үүрэг сонирхолтой санагдвал тгээс хийгээл. Ордестэй. За тэгээ нөгөө нэг амралт гээд анх яриа хийсэн. Тэр нь яваад нөгөө айгүй гоё йогийн яриараа орчихлоо тий. Тэгэхээр үнэхээр йогийн тал дээр болол илүү ингээд цааш нь одоо гүнзгийрээ тэгэхээр мэдээж ярих юм бол маш их зүйлүүд байгаа бах гэдэг чинь гэхдээ зүгээр цочлаад гэх юм уу тий. Яг энэ нөгөө йогтой одоо ингээд амьдралын хэм маягнд холбогдсноос үүдэлтэй одоо чиний амьдрал гарсан хамгийн том өөрчлөлт юу байсан бэ гэсэн юм байна. За ямар ч байсан яг хамгийн том гэхээр хэлж мэдгүй. Мэдээч хэрэг би өөрөө бол өвдөхөө болж байгаа байхгүй юу тий баян суугаа ажил хийдэг тэгээ тэрэндээ бол дуртай байтал ингээд өвдөд харж хэцүү шүү дээ. Тэгэнгүүт би өөрөө ингээд тогтмол өөртөө юм даатал ингээд судлахснаар ер нь бол эрүүл байгаа. Дахиж нэмж тэр нөгөө суйлтаа ингээд улан цааш нь зүлхэлт ч юм уу тийм хүнд өвчин рүү оруулахгүйгээр ингээд барьж чадчих байгаа. Тэгээ дээрэс нь би яг эхлээд бас өөртөө анхаарах гэж бодож исэн бол одоо ингээд хүмүүс жоохон төслийг гэдэг тал руугаа орж байгаа. Тэгээд ер нь айгүй эерэг надад бол нэлээд том эерэг өөрчлөлт гарсан гэж байна. Гэт сайн нөгөө яг хийсээр суугаа ажилладаг хүмүүс штеп бол санхүүгийн ажлууд юм чинь бүгдээрээ суугаа ажилладаг. Дандаа нөгөө нийтлэг тохиолддог өвчнүүд гэдэг тэнгуут нөгөө одоо тийм суугаа ажлын өвчнүүд гарч ирдэг шүү дээ. Сая нуруу бүдүүний суулт шохоожилт мөн тэгээд нөгөө араас нь шамбрамч гэх юм уу нөгөө суугаа ажлын өвчнүүд бас энэ санхүүгийн салбарт ажиллаж байгаа хүн болгонд одоо аль нэг нь эсвэл хам байдлаар ч гэдэм үү тийм ингээд тохиолдож байсан кейсүүд бол зөндөө байгаа хний тэр өдөр тутмынхаа амьдралын хэм маягтын хөдөлгөөн дасгал хөдөлгөөнийг босож яг нэг гол нь тууштай оруулж хийснээр гэж энэ хадэнсаа тий тэгснээр өвдөхгүй байна гэдэг чинь өөрөө маш том одоо өнөөдрийн одоо биднэрт бол өнөөдрийн нийгэмд бол маш том үн цэнээс гадна шүү дээ эрүүл өвдөхгүй байна гэж чинь бас тэгэхээр яг энэ нөгөө хэм маягийг өөрийнхөө
амьдрал ингэж бий болсон гэдгийг зөөрөө маш чухал юм байна. Тэгээ ер нь л хүмүүс нөгөө гинэт ухаараас гэдэг шиг ялангуяа жижигхэн бол фүүцэл хийдэг бол айгүй гоё ихэлдэг штэ. Тэгээ үгүй гол нь яг нэг тууштай хийн гэдэг нь айгүй хэцүү байдаг хгүй ямар ч ажлыг те ер нь бас ингэ тууштай байнга ингэ аваад явна гэдэг нь хамгийн одоо юу вэ хэцүү зүйл байдаг. Тэгэхээр тэрэн дээр яаж ингэж үгүй анх ингэ эхэлж байгаа үед ч юм уу тийм одоо хэцүү санагдах ч юм уу эсвэл өөрийгөө чадахгүй гэж мэдчих ч юм уу те. Тэр тохиолдолд ингэ яаж тэндээс ингэж авч ирсэн бэ? Тэр мэдрэмжээс тийм байсан уу? Ер нь л амар тухайн хүний харах өнцөг амар чухал гэж боддог заяа. Яагаад гэхээр хин нэгэнд өөрийгөө харьцуулах юм шаардлага байхгүй. Одоо жишээ нь амар одоо олон жил хичээлсэн хүн ч юм уу эсвэл угаасаа уран уурдаг хүн бол амар сонголттой л байж хараа штэ. Тийм хүнтэй өөрийгөө харьцуулаад ямар ч хэрэг байхгүй. Бид хэд ч суугаа ажил хийдэг, тэ хөшин болсон хүмүүс байгаа. Тэр яг өөрөө яг ямар төвшөнд байна. Тэрнээсээ ингээд сайжраад явна гэдэг ингээд баг багаар ахиулаад явах процесс нь процессд нь дурлах юм бол ер нь л ингээд хийх хүслүүгээс төрөөд идэг гэх юм уу. Хүмүүс харин амар хортон шууд үр дүнгөрөл ингээд гахаад байдаг штэ. Айгу богинохон хугацаанд идэг гэдэг юм те. Тэгээд богинохон хугацаанд ингээд турах ч юм уу те. Тийм биш ер нь үр процессд нь өөрөө ингээд анхаарлаа төвлөрүүлээд ингээд хийгээд ах юм бол мэдхүү бараг донтчдаг гэх юм уу хайшин ямарсан дуртай болчдөг. Тэгээ би бол одоо чинь яг йога хийхдээ ингээд амьсгалтай төвлөрөөд ингээд өөрийнхөө биеийг хаан чилж гин тэ хаан гой сувмаар тэр мэр хөдөлгөөндөө ингээд ямар гой мэдрэмж аваад идэв. Тэгээ зэрийгээ сочоод гол бүр ингээд нэлээ юм юу гэж мэдэрч шийдэг байх гэдэг шүү дээ. За би мэдрэл өөрийгөө төсөөлөхөөр баран би ингээд за тэнийг хүмүүс сонсож шаасгах. Тэгтээ би ингээд нэг халуун йогийн ангид ингээд зүгээр төршөж заахгүй үзсэн чинь ингээд хүмүүсээс ингээд одоо өөртөө төвлөрч байгаа шүү дээ. Тэгээд би бас ерөөсөө өөртөө төвлөрч чадахгүй байхгүй юу? Хүмүүсийг л ингээд хараас хэр яаж хийж ийн энэ хийж гэдэг юм уу. Тэгээд би бас аяа тэгээс хүмүүсийг ажиглаадсэн. Тэгээс өөрөө ингүүд өөрөө фейлчихэд байгаа байхгүй юу? Тэгээс ингүүд ингээд хүмүүсийн баран би хэлбэр мэлбруудыг би ингээд хэлдэг байт юм байна. Ингээд шаарнаас өөр юм бодчихгүй. Миний талаар Бодолч ингээд eerсэн шиг тэнийд байгаа байхгүй юу? Eerс ингээд нөгөө төвлөрч чадахгүй. Тэгэхээр чинь би одоо миний асуулт өгөхөөр за хичнээн ингээ йогыг сонирхоод ингээ хийсэн ш одоо бизнес төвлөрч чадахгүй шүү дээ. Тэнгүүд түрүүний яг хийснээр төвлөрөх дасгал ч юм уу тэгээ төвлөрөл төр бяцлахаас гэдэг юм бас эсвэл тэрүүн байгаад нөгөө эсвэл чи нөгөө нэг ярьсаар ашаалтын бяцлахаас тэнгүүд йог гэсэн нөгөө бяцлахаас яг болж арай өөр гэхдээ хоорондоо холбоотой байх юм уу. Гэхдээ юунаас нь яг ингээд одоо жишээс над шиг хүн тий одоо ихэг зүгээр би бол одоо чинь шууд хүн болгоны йог хий ч юм уу бяцлахаас хий гэж бас хэлэхгүй. Хүн болгон амар өөр гэж боддог. Тэгээд миний хувьд йог ингээд тохироод амар гоё гэж байна. Эсвэл өөр хүний хувьд тэр нь фитнес ч байж болно, бүжиг ч юм өөр юм байж болно. Тэгэхээр өөрийнхөө яг сонирхлын юмыг эхлээд олох нь айгу зөв. Тэгээд тэрийгэ хийхдээ яг ингээд хайшаалах тий ингээд төвлөрч мөлөө зөөр хийх хэрэгтэй. Одоо бидний савгаас одоо хүмүүс ч бас ингээд фитнес хийхдээ нуруугаа сайн хамгаалаа тэр хамгаалалтын бүс мэсээ хийж байгаа тэгэхгүй бол бас нуруугаа гэмдэх хаялдаг шүү дээ хүн дэм өргөж байгаа. Тэгэхээр ер нь л яг ингээд өөртөө тохирсон юм аа ингээд олоод тэгээд тэрийгэ хийвэл зүгээр гэж боддог. Одоо чинь манай зарим надад тэгээд тэгэхгүй би бол йогийн хүн биш гэж үгээд фитнес гоё гэдэг ч юм уу те нэг ирч хүчтэй юм хиймээр идэх ч гэдэм үү те тэгэхээр ингээд хүн болгоноос өөрөө билээ. Тэгэхээр яг өөртөө тохирох юм аа олоод тэгээд хийвэл зүгээр. Яг йогоо бяцлалуу аль нь төрүүлэхээ гэвэл би бас яг аль нь гэж хэлж чадахгүй. Зарим хүмүүс бяцлалаар ихлэж явдээснаа ингээд дараа нь жоохон биетэй хам бих юм байна гэдэг йог руу ордог хүмүүс байна. Эсвэл йог зүгээр ингээд сургалтын сууж явж ийснаа дараа нь жоохон анхаарлаа төвлөрье ч юм уу те амьсгалтаа төвлөрье гэж бяцлал руу ордог хүмүүс. Тэгэхээр яг тэр нь тийм ах хэвээр гэсэн юм бол байхгүй. Тэгэхээр өөрөөл яа орч мэдхгүй. Би баруун чиний хариулснаас өөр асуустай хариулдаг бас шиг нөгөө юу юм уу? Яг өөрийнхөө дуртай сонирхолтой зүйл заасан ч гэсэн ягу одоо юу гин заавал яг доктортай биш үү? Тэнгүүд би сая өөрийгөө гцаа бодсон чинь нөгөө би ингээд 7 хоног дараа иж 2 удаа ч юм уу 3 удаа бүүж байгаа. Тэгээ яг энэ жилийн үед бол бас нөгөө марафон дохгоод ингээд бэлтгэл хийж байгаа. Тэнгүүд яг тэр бүүж хахад надад бяцлахаас олд юм. Тийм зүгээр ч бас бяцлаа. Тэгэхээр нөгөө нэг яг тэр гүүж авах хугацаанд хамгийн багадаа 40 минут мөр цаг тэг гүүж авч тэгэнгүүт тэр хугацаанд одоо дуу сонсцаа мэдээж бүр ингээд юу гэх үлтийнхаа ирчмийг авахын тулд ч юм уу нэг тодорхой хугацаа өгчлөөл нэлийн юм жоохон юу дуу муу сонсдог. Гэхдээ ингээд хүний подкаст сонсож юм уу хүний ярианд ингээ анхаарал төвлөрөх хэмжээнд бас
тийм одоо баг юм хөдөлгөөн биш учраас одоо бусад үед нь бас баг ингээд яг илүү яг өөр бодлууд гэх юм уу тий өөрийнхөө гэтээ бас яг бясалгал гэж хэлээ бас жоохон сонирхол юм Арсал байж болно. Би бол одоо л тэгж боддог. Окей. Нилийн ингээд жоохон ингээд яг бясалгал гэл ингээд судлаад ирэнгүүт хүн заавал ингээд нэг газар очиод ягийн төв дээр очиод төвлөрдөг байхад гүн билээ гэдэг бол одоо ойлгоод байгаа байхгүй. Ингээд зүгээр өдөр тутмынхаа хийдэг юмыг амар тийм болгох хэрэгтэй гэж боддог. Тэгээд аль олох буцаа олдохгүй байх тий. Тэгээд яг хийж байгаа юм дээрээ төвлөрөх яг хийгээд явах яг тийм цагийг өөртөө өгөх гэх юм уу? Тэр миний хувьд бас зад тэр хүн бачаас салмаа гэж би хэлнэ. Яг бүр бясалгал яагаад гэхээр ингээд одоо өдөөс би амьдралынхаа асуудлуудыг тэнд ингээд боддоггүй байхгүй юу? Эсвэл өөр бодлоотой учирдаг гэх юм уу тий? За одоо юу гэдгийг дүйвэх юм бол эсвэл өөр алсын хараач тийм үү тий арай өөр төрөл эсвэл бүр ингээд шал өөр ертөнцтэй байхгүй өөр сонин бондлоор боорж ирдэг ч юм уу тий ингээд тийм өөр байдаг гэх юм уу? Тэгэхээр тэр нь надад ингээд шал өөр хүмүүстэй уулзсан ч юм шиг шал өөр гадар ч юм уу шал өөр кино ингээд үзсэн ч юм шиг тий ингээд тийм өөр төрлийн мэдрэмж өгдөг нь би бол өөрөө тэрийг бясалгал юм байна. Миний хувьд бол одоохондоо хийжтэй үнжээ. Тэгэхээр яг тиймс одоо зүйлстэй болох нь бас хамгийн чухал санах гэдэг шүү дээ. Хүмүүсийн хувьд бас. Тэгээд би чигтэй гүүхийн хомнод би халаалт энэ төрөөс хэлжээ тий. Би халаалтыг бодлоо заавал зөвшнө. Яагаад гэвэл бид чинь ингээ хөшин хүн гинт ингээ тогтсомж битгий хөдөлгөөний ирээ гэж зөвлөхөрөөдөг. Яагаад гэхээр одоо бид чинь энэ сууга хүмүүс чинь ер нь баг суултаа болсон байх магадaltaй гэхгүй юу. Нурууныхаа ууланд нь дүүшил орсон. Тийм хүн огцом хөдөлгөөн хийх юм бол нөгөө нурууны зэхэлт гэдэг зүйл болдог. Тэр зэхэлт ингээд нөгөө юу вэ гэхээр одоо энэ нуслан хооронд ингээд нэг юм шингэн байдаг. Бидний одоо нурууны нуслан хооронд гэсэн үг шүү дээ. Тийм тэр шингэн ингээд халаа гараад ирж байгаа байхгүй юу? Гарч ирэхдээ тэр мэдрэлийн аль нэг судлыг ингээд дарах магадaltaй байдаг. Дарчхан бол ер нь ингээд доошоо ингээд хөлбөл ингээд гадаараа өвддөг ч юм уу, байнгын өвдөлттэй ингээд зөөвөрт айгу хэцүү идэг. Тэгээд ер нь нурууны халааг хүмүүс ордог. Тэгээ нэгэд ер нь суултаа авсан хүн чинь нурууг бол дахиж буцаад эрүүл хүн шиг болох ямар ч боломж байхгүй учраас би бол одоо суугаа ажил хийдэг хүмүүстэй заавал ямар нэгэн зүйл хийж байгаа бол хадаад би халаалтыг ирээ. Эсвэл би бас ингээд орон унтахаа өмнө заримдаа ингээд өдөртөө йога хийж амжааг бол орон дээрээ ингээд яг унтахын өмнө нэг хитэн сонголт хийжтэй заяа. Нуруунд дээрээ хитээд ингээд ингээд нуруугаа гой массажлдаг ч юм уу тий хөлөө өргөөд тэгээд хит хитэн тат ингээд нэг орон дээрээ хитэгээрээ хийгээд сунгаж болох хитэн таслаад хийгээд шал үзсэн ч болно тий. Тийм сонголт бас нөгөө чухалтай явуулсан бие халаахгүйгээр тасгал хөдөлгөөн хийх юм бол бэртэл авах шилхэндэ гэсэн үг шүү дээ тий. Тэгээд амарлаг нөгөө бүр амар биеийн байнга ингээд тасчихсан тамирчид байгаа биш те тамирчид байсан ч заавал хийдэг. Тэр бид нар уус ингээд яг саяны нарийн суугаа ажилтдаг хүмүүс тасгал хийхгээс айгуулсаг сөрхийн хүмүүсээс огцом дээр ерөөсөө огцомцсон юм ерөөсөө хэрэггүй байгаа шүү дээ. Яг ааж марс эсвэл зөв техникээр нь хийх нь чухал. Тэгээ бас манай одоогийн цагаан салбарын хүмүүс амслагч юм уу айгүй үр дүнд ингээд сүрлээс айгүй хурдан үр дүн хүрчих гарч гадчсан. Тэгээ тийм хүмүүс майндсетээр харах юм бол бас тийм дасгалууд бол үр өгөөжтэй биш эсрэгээрээ сөрөг үр дагавар гарах магадлалтай байгаа шүү дээ. За тэгэхээр дасгал хөдөлгөөний хувьд бол яг өөртөө тохирсон гоё ямар нэгэн дасгалыг амьдралынхаа хэм маяг заавал оруулаарэ. Нэг мэдээж ямар төрлийн спортын төрөл байхаас хамаараа яг зөв техникээр нь хийгээд сурах нь хамгийн чухал шин тий. Окей. За ингээд юу гэх одоо нөгөө өөрийн миний сонирхол асуулт нөгөө йогтаас батэм ингээд дахиад өргөжлүүлээс ингээд яриад юмэр байна. Гэхдээ нөгөө бас яг подкастынхаа нөгөө үндсэн юунууд руу шилжчихэд тий. Энэ төрлийнхаа яриаг сквасс подкаст дуусны дараа ч юм уу дараа өөр боломжтой үед ч юм уу илүү фаст гэж бодож байна. За түрүүнд нөгөө амралт гэдэг бол эхний асуулт байсан шүү дээ. Хийнгүүт за чиний хувьд одоо ингээд бүр ингээд амар гоё ингээд юу гэсэн хамгийн ингээд гоё одоо санагдсан те үлдсэн ч гэдэм үү амралт сүүс хийдэ байсан бэ? Амралт ер нь л юу гэх амар busy байдаг би тийм болохоор амралтаараа ер нь хвчлэн ямар нэгэн ажил амжуулах юм уу тий өв бизнесийн хануудыг хийгээ явцдаг. Гэхдээ юу гэх гэр бүлээр бас аялах тууштай. Яг гоё одоо амралт гэх хамгийн сүүл өнгөрсөн жил үдээд нэг Сингапурт хүрдэг яасан. Тэр үеэрээ бол бас гоё амарсан тэр юм болов. Одоо энэ дэш нөгөө ээлжийн амралтад юм офс ажиллах юм уу юм mëсэн цаг ажиллаж байгаа хүмүүс чинь
ээж амралтаа нөгөө хүлээ гэдэг юм уу те өнгөлөгээд амралтаа нөгөө айгүй гоё төсөвлөдөг штэ. Тэгээ нөгөө ажиллах ирч хүчээс офсын яг юм бүтэн цагийн ажил хийж явах үед бол өмнөх удаа амарсан нөгөө амар гоё мэдрэмжээ ингэж айгүй удаан ингэж хадгалчихсан тэрийг буцаж ингэж дуудаж санаж манж те миний удаас нөгөө тим одоо нөгөө майнд дээр бас ажиллах амар хэм ирч хүчээ аваад дараагийн амралтаа ингэж нисээ ингэж төлөвлөөд те нөгөө ингэж төсөөлөхөөр тийш нөгөө нилээ явдаг. Тэгэхээр яг тим класс нь амар гоё рефреш болсон гоё амралт байсан байж суугаад. Тэгэнгүүт би хартаа ингээд амар рефреш болсон гэхээс илүү би амралтыг яаж төлөвлөдөг вэ гэхээр окей ямар ажиллаа хажуугаар намжуулах уу? Тэгээд ямар шинэ газар үзэх үү гэсэн тиймэрхүү юм дээр нэлийн төлөвлөдөг аахгүй. Шинэ газар үзэх нь өөрөө надад яг мэдээж хэрэг хүн ядардаг ч гэсэн надад ингээд амралт болдог юм шиг байна. Тэгээд би ч нөгөө бүкинг full time ажилласаа хажуугаар бизнес хийдэг, өөр юмнууд хийдэг болохоор чинь тийм юмнуудаа хажуугаар нэг амжуулах юмнуудаа өөр наланцаа хийдэг. Тийм төлөвлөж тэрийг амжуулж хийж явдаг. Тэгээд тийм full time ажилланаас энэ сая бид нар уусаа танилцаас одоо хийсэн. Өөр төрлийн ажлуудын заавал одоо юу гэдэг нэрийн дугаар ийм төрлийн бизнес ч юм уу тий. Ийм одоо чиглэлүүд юу юу ер нь нийтдээ хитээр нэгээд байна тий. За хашчаа онлайн юу гэнэ би юмсан хөдөлтөөний бизнес бол хийдэг. Энэ шок гэсэн дэлгүүрээс ажилладаг байсан. Ковидоос хойш чаагаад онлайн болсон байгаа болохоос ер нь л дэлгүүр ажилладаг байсан. Тэгээд би чинь тэр юу гэнэ ажиллаа бизнесээ хийгээд бол одоо бараг 7 жил болж байгаа хгүй. Тэгээд би чи өмнө нь бүр дээр байхдаа л хажуугаар нь хийдэг гэсэн заяа. Амралтын өдрөөр бараг бараамаранд явдаг гэсэн гэл бод. 2 өдөрт амжуулж мэдүүлдэг гэсэн. Тэгэхээр ер нь бараам бүр уушаа өдрөө тийсээ яваад бурста. Тэгээд юмнууд ингэ амжуулдаг гэсэн. Тэгэхээр ямарсан тийм хөдөлтөөний бизнесээс ажиллаад 7-8 жил болж байна. Тэгээд сүүл тайраа ингээд нөгөө йогийн багш болсноороо ийм тий яг одоо хүмүүс төгөх зорилгоор энэ хөө дэвтэр мэтэр хэвлүүлэхтэй тийм ажлууд хийж байна. Би нэг сонирхлоороо нөгөө нэг юу яасан. AI ингээс судалж мөдөлж ингэж явж байгаа. AI ашиглаад нэг ном хийсэн. Тэгээ тэр ном маань одоо Amazon дээр бас зарагддаг хгүй юу. Тэрээс нэг юм Embracing Our Inner Nature гэдэг тиймэрхүү бас тогтогшоогоо үнгээ. Гэхдээ их нэг юм teenagers тийм хүүхдүүдэд зориулсан тийм ном байгаа. Тэгээд Монгол бас яг тэр нь ингээд тэр англи хэлээр бичигдсэн AI ашиглаж бичсэн чинь тэгээд яг Америк болон Английн өсвөр насны хүүхдүүдэд бас ингээд сонирхлын татаад явж байгаа нэг тийм бичсэн байсан. Зүгээр нэг ном хийсэн гэдэг. Тэр чинь одоо ингээд бүр ингээд маш их ажил болтгүй юм уу те? Хийсэн ажлаа ингээд амар амархан юм шиг ярьдаг. Эсвэл амархан юм шиг харагдуулдаг төслийн хүмүүс байдаг шүү дээ. Тэмүүт хүмүүс ямар амархан ингээд боддог те. Гэтэл нөгөө зүгээр ингээд ном бичих зүгээр ингээд дэвтэр гаргах гэдэг чинь өөрөө ингээд санаа бүр ингээд маш их ажил байгаа шүү дээ. Ийм бүтээгдэхүүн чинь оюуны бүтээл бүдэрээ те. Тэгж босгож гаргахын тулд зүгээр нэг эссе нэг нөгөөндөө бичээд ямар хугацаа бид нар зарцуулдаг билээ те. Ямар нэгэн газар зогсоо хийх гэсэн бичээд тэгэхээр ном хийсэн тэр ингэсэн тэр тэгсээгээ өөр ингээд зүгээр л нэг ингээд өдрийн хоосоо идсэн гэдэг шиг ингээд юм яриад. Би тэгээд өөрийгөө амар тэгж дүгнсэн. Нилийн юм сониуч заяа. Ингээд янз бүрийн юм ингээд сурах сонирхолтой. Тэгээд манай нөхөрч гэр бүлийн хүмүүс гэсэн амар дэмждэг. Тэгээд ингээд бараг туртай юм хийгээд тэгдэг болохоор ч би өөрөө ингээд янз бүрийн юм ингээд судлаад хийгээл тэгэл дээрэс нь нөгөө бизнесээр сурцсан болохоор жоохон бизнес майндсет ялчгүй байгаад байт юм лээ. Зүгээр л нэг юм ингээд зүгээр л яг ингээл явах юм чинь өөрчлөлт ямар нэгэн бизнес руу оруулсан ч юм уу те ингээд яаж хөгжүүлж болохгүй гэл ингээл шинэ санаа гараад ингээл хөгжүүлээл тэр лугаа ингээл яваал нь ер нь нэгэн тийм бизнес майндсеттэй хүн юм бэлээ. Одоо ч та тэгэхээр чиний нөгөө эн чинь ингээд хүн ингээд зүгээр гинт байж байгаа юм болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө илүү бага нас өсвөр настай ч юм уу илүү холбоотой авах гэдэг шүү дээ бас тэр яг хүүхэд байхдаа ихэвчлэн энэ одоо бизнес эрхэлдэг одоо хүмүүсийн майндсет дандаа гөршлөө ингээд багаасаа суусан байдаг шүү дээ. Багаасаа суусан одоо сквалаас аав ээжийн бизнесийг үүсгэж авч өгдөг ч юм уу те. Ер нь ямар нэгэн байдлаар нэлээд бага наснда тэр зүйлийн амтыг мэдчихсэн одоо ажил хөдөлмөрийг нь хийдэг ч юм уу те. Тийм байжээч ирээдүйд өөрөө насан турш оноо ч юм уу те яг бизнес майндсет. Яг мэдээж насан турш оноо бизнес майндсетийг суугаад хөгжүүлээд яг үүсгүү гэхдээ дийлэг хүмүүс авал их хүчлэн бага насндаа байдаг гэсэн.
Тэр team одоо юу байгаа түүх байгаа. Тийм яг зөв. Ер нь л яг таачлаа. Манай ээж чинь ер нь л айгу бизнес гэдэг хүн байхгүй. Насаараа бизнес хийсэн. Тэгэнгүүт миний эрхэлж байгаа бизнес ч гэсэн ер нь тэрнтэй холбоотой. Би ер нь 10 жилдээ их сургуультай ч юм уу те дандаа ингээ боломж хамт ээж хаан бизнес туслах тийм юм хийдэг. Тэгэл хвчлэн тийм юм хийгээд төссөн хараад төссөн болохоор чи яалчгүй тийм mindset юм. Яг тиймээс аваад идэв. Яг хүмүүсийг хараад ахад mindset нь одоо яг харахгүй айгүй эрт үсцэн тий хөгжсөн. Тэгээ тэрийг улам хөгжүүлээд тэгээ бизнесээр өөрөө сураа авчих чинь бүр илүү нөгөө аргачлал гэдэг юм уу тий илүү өөр төвшнийх нь мэдээллүүдийг авчиж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр илүү хөгжүүлээд явах. За би ерөөсө тосныхоо танилцуулгыг айгүй дутуу хийжээ. Яаж засруулах айгүй санхүүгийн салбараар нь ерөөсөөс 11 жилийн туршлагатай ийм компанид ажиллаж хүн гэж ярьчихсан чинь бизнес одоо энтерпренер хүн байх гэдэг чинь хоёр бизнес юм. За тэгээд одоо ингээд сүүлсрэг бодос ном болон энэ одоо дэвтэр гэдэг юм уу тий оюуны бүтээс рүү ингээд ороо явж байгаа. Надад талаас нөгөө яг энэ амар гой санагдаж байна. Манай одоо үгийн санхүүгийн мэрэгжлийн хүмүүстэй ингээд өөр илүү өөр ур чадвартай, илүү өөр алсын хараатай гэх юм уу бизнес майндсеттэй ингээд үнцэн ажлынхаа хажуугаар ингээд ийм олон гоё зүйлүүдийг хийе явж байгаа нь бол маш гоё санагдаж байна. За тэгэхээр юу гэж асуумаар байна? Эний чинь ингээд зүгээр нэггүй ингээд за гэл би бизнес майндсеттэй ч юм уу баамсандаа юм байсан гэл ингээд авчихуд бас айгүй тийм хүнд том ажиллахгүй бэрхшээстэй гоо. За гэхдээ гэр бүлийн хувьд бас дэмжлэг байна. Гэхдээ ингээд айгүй олон зүйлсэд оггүй байгаач гэсэндээ тухайн хүн өөрөө тийм үнээр ямар ур чадвартай бэ? Ур чадвар гэдэг зүйл нь айгүй чухал юм шиг надад санагдаж байна л да. Тэгэхээр яг энэ олон ажлуудыг амжуулахад маш олон soft skills-үүд байгаа. Дээрээс нь hard skills-үүд гэж яригдах бах тий. Тэгэхээр энэ ур чадварыг хаа эзэмшвэ тий? Юуяас олж авах тий? Тэр нь илүү сонирхолтой юм байна. За бизнес дээр бол би бүр яг тэр ингээд бүр ингээд нарийн хэлэхэд бол жоохон хэцүү юм. Мэдгүй. Энд бас яг хувь хүний нэг сонирхол болон хийх хүсэл эрмэлзэл айгуу тийм чухал нөл үзүүлсэн байх гэж бодож байна. Яагаад гэвэл юу гэх хүн туртайнаа бол бүр ингээд яаж зарцаа гарна шүү дээ. Тийм байдлаар юу нь яг энэ бизнесүүдийг бол хажуугаар амжуулаад байгаа. Одоо чи ингээд бүлийн тэр миний хийж байгаа бизнес болоод би багаасаа ингээд хийгээд өссөн надад ингээд тэр таасагддаг. Би дагуулсан тэрийг хажуугаараа хийдэг туртай байгаад байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь хүн тус зах ч юм уу тийм натай чанар нь үлдэх хүн хэрэг байвал төсчөнсөн гэсэн тэмцэл байгаа болохоор юу гэх одоо йогийн чиглэлээр ингээд бас ингээд бизнес хийх сонирхол байгаа тийм. Тэгэхээр энэ зүйл бол яг тийм миний яг тийм сонирхолтой зүйлтэй тэрэн дээр бас яг төвлөрсөн баг гэж бодчих. Яг санхүүгийн чиглэлээр сурсан soft skill-үүд гэх юм бол би чинь нэг хамгийн анхны ажлын гараагаа бол Big Four auditing firm New Mongolia-гаас хийсэн. За тэгээд энэ бол яг аудитораар ажиллахад бол ер нь маш олон бас энэ ур чадваруудыг эзэмшдэг. Одоо жишээ нь communication skill-тэй чинь маш олон сайт дээр очиж уулзаж ингээд юу гэх ярьцгаахын хэрэгтэй мэдээлэл олж аавн тий ингээд communication skill бол нэлээд сайн сурдаг. Active listening тий яг ингээд бүх ярьсан юмыг ингээ ойлгох, дээрэс нь зөв асуултаа асуух, тэгээ тэрийг аудитын репорт дээр зөв тусгаж бичих ч гэдэм үү, тийм скиллийг бас сурж байгаа. Дээрэс нь teamwork, за багаар ажиллах, бид нар ч ерөнхийдөө баг хаваагдаал тэгээд клиентаа очиод тэр багийн хүмүүсийг өөрийнхөө хуваарлагдсан ажлыг хийгээл тэгээд хурдан хийж иж нэг дедлайнда хүрнэ, тэгэхээр ер нь бол баг дотор ингээ ажиллах тэр чадрыг бол эзэмшиж байгаа. Дээрэс нь problem solving асуудлыг шийдвэрлэх чадвар. Гэт ер нь бол яг аудитын байгууллагад анх ингээд ажлын гараагаа тэр цэцмайн нөгөө Big Four-ийн нэг фирмд бас ингээд ажиллана гэдэг бас миний хувьд бас нэлээд олон шаардлагатай soft skill-үүдийг бас тэнд бас сурсан гэж боддог. Чи бас тийм баг тий. Чамд өөрийн хэлэгийн soft skill юу вэ? Тий, яг аудитын фирм гэж таар сонс нэг байна уу? Одоо бид нар уусаал нөгөө юу гэж ярьдаг ч маш өндөр ачаал их load хийд авч ажилладаг тий аудитын фирмдэр бас тэр хэмжээгээр туршлага болвол юу гэх CV-н дээр бичигдсэн ажлын жил одоо 4 жил 5 жил гэж байгаасавч яг үнэндээ бас 8 жилээс дээш ч юм уу тий 8 9 жил ажилласантай дүүцэх хэмжээний одоо юу гэх цагийг зарцуулсан байдаг учраас нөгөө талаасаа тэр нөгөө туршлага одоо юу гэх ур чадвар гэдэг чинь болол өөрөө ирэхгүй яа харахгүй суундаг. Тэгээд саяны хэлмээр тэр дүү дэйгүй хугацаанд хандаж тэр
амлсан одоо гэдэг тайлбар репорт гаргах юм тус Big Four audit firm ажиллах нөгөө гол нь бид нар яг нөгөө нэг стандарт гормын дагуу гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн степийг алгасахгүйгээр тэр бүх нөгөө гайдлайныхаа дагуу ажлуудыг хийж гүйцэтгэхийн тулд яхаарахгүй л нөгөө нэг сагсаг уттай гэх юм уу тийм байж тэр ажлын ард гардаг. Тэгэхээр тууштай одоо суугаар сурсан гэдэг ч гэсэндээ тэндээс үүдэлтэй ажлын ард ингээд гард сурах гэдэг юм уу ингээд энэ болгоомж бүгдээрээс яхаарах бол тэр ажлын туршлага дээр изүүнс чамстаа. Тэгээ саяны яг ястаар soft skill-үүд бол яг маш их сурдаг нөгөө client communication гэдэг чинь өөрөө маш их чухал хэсэг байдаг. Тийм байдаг болохоор тэрэн дээр бас бүр маш санал нэгтэй аудит фирмд. Тэгэхээр одоо нөгөө нэг ингээд санхүүгээр ажиллаж байгаа юм уу хүмүүс ингээд өөр салбар руу хөрвөх айн чадвартай болчихсон юм шиг надад харагддаг байхгүй юу? Тэнгүүдээр надад яг чи бас тэрний нэг жишээ юм шиг харагдаад байна л да. Яа тэгэхээр өөрөө суур бизнес тэгээд яг юм санхүү нэгтлэн мод бүртгэлтэй холбоотой ажил хийжсэн гэсэн чинь аудитын ажил чинь бас тийм маш юм detail oriented ажил хийж байгаа боловч нөгөө талаасаа маш олон soft skill-үүдийг эзэмшсэн байгаа учраас өнөөдөр одоо магадгүй ингээд олон төрлийн ажлуудыг зэрэг амжилтад гэх юм уу юм side олон хасл ч юм уу бизнесийг ингээд авч явахад яг тэр ур чадвар нь хамгийн их хэрэг болж байгаа ах гэж хараад байна л та. Тэгэхээр нөгөө санхүүгийн мэргэжлийг эзэмшээд одоо мэргэжилтэд эзэн болоод авчихсан хүн болол бусад өөр ямар салбар руу ингээд хөрвөхөд айгүй нээлттэй байдаг юм шиг маш олон одоо ур чадваруудыг эзэмшиж сурдаг юм шиг санагдаад байгаа. Энэ тал юу гэж бодож байна? Тийм, яг санал нийлж байна. Тийм, ер нь бол нэгэн олон тийм soft skill-үүдд бид хэд ингээд ажиллаж байгаа хавцтай ингээд эзэмшээд авчихсан. Тэгээд тэр нь бол ийш тийш ингээд хүрэх боломжтой тийм байгаад байгаа. Тэгэхээр бас санхүүгийн одоо юу гийн ажил мэргэжлийг сонгож байгаа ч юм уу оюун ч юм уу одоо эсвэл шууд одоо юу гийн мэргэжлээ өөрчлөж байгаа хин нэг юм байж байсан ингээд тэр тохиолдолд бас нэг бас алдаад ах сонголт болол иш өвчж байгаа үнэхээр одоо юу гийн за бас нөгөө талаас ярих юм бол маш олон хүмүүс одоо юу гийн санхүү нэгэн бодох бүтгэл ч юм уу энэ бизнестэй холбоотой юугаар зэрэг горилж байгаа бакалаврын зэрэг эзэмшиж байгаа. Гэхдээ тэр болсон яг энэ санхүүгээрээ чиглээд бүгд ингээд бас ажиллаад байна үгүй байхгүй Эндээ тодорхой хэмжээнд үгүй амжилттай ч юм уу ажиллаж байгаа хүмүүсийн бэкграундыг харахад бизнесийн санхүүгийн чадварууд нь бас ард нь явж л байдаг юм шиг харагдаад байдаг л та. Окей. За одоо яг хөө ерөөхдөө жоохон яриагаа жоохон өөр жишээ чиглүүлээ гэж бодож байна. Амжилттай хүн гэж ямар хүнийг хэлэх юм? Илүү гоё ингээд үг юм. Карьерийн өвдөлттэй ч юм уу мөнгө санхүүгийн хувьд хангалттай ч гэх юм уу тийм талаас нь тодорхойлж болно эсвэл үг айгуу гоё зөв амьдралын хэм маягтай хүнийг амжилттай хүн гэх юм уу одоо хүн болгоны хаах өнцөг бол өөр байгаа. Гэхдээ чиний харж байгаа өнцгөө амжилттай хүн яваа хүн гэвэл ямар хүнийг тодорхойлох вэ? За миний хувьд яг амжилттай хүн гэвэл би одоо чинь нэг амар том алтан тушаалтай хүн гэж бол хэлэхгүй. Амар том цолтой хүн гэж хэлэхгүй. Ер нь яг өөрийгөө олцсон хүн тэгээд өдөр тутмынхаа амьдрал зүтгэж сангалсан. Одоо чи нэг юмд яардаг биш. Одоо чинь хүмүүс хөвчлээ ингээс ажлын өдөр хортноосоо сайж ажилдаа дургуй хүмүүсэд байна шүү дээ. Тийм биш яг туртай ямаа олж хийж чаддаг. Дээрээс нь өөртөө цаг гаргадаг ч юм уу Тэгээд өдөр тутмын зүгээр энэ процесстай дуртай тэр хүн бас өрн замжилдаг гэж би бол дүгнэлтэлнэ. Тэгэхээр одоо өөрийнх нь өдрийн ингээд нэг амьдралын хэм маяг биш үү Тэрэндээ тэрийг enjoy хийгээд сурчсан. Одоо enjoy хийдэг хүн л бол амжилттай хүн байх гэдэг нь. Хийж байгаа ажил нь дуртай ажил нь мөн Одоо хэрэг олоогүй хүмүүс чинь ингээд ер нь л стресстэй амар тийм харагдаад байдаг шүү дээ. Тийм шиг өөрийнхөө дуртай юм хийх юмыг мэдсэн, өөрийгөө хин гэдгийг олцсон, тэгээд өөртөө ч цаг гаргадаг, юмаач хийдэг. Тэгээл яг нэг цэг дээр очиж зогсох биш. Амьдрал нь ингээд гоё өнгөрөхтэй яваад байгаа. Тэгээд тэр процесснд ер нь амжилттай байгаа амжилттай гэж хэлнэ. Одоо болохоор хүмүүс нөгөө нэг одоо сая нэг юм хоёр төрлийн үнцэг ярьдэн шүү. Яг одоо амьдр. Нэг төрлийн хүмүүс болол чи угаасаа одоо чи маргааш нөгөөдөр байхыг мэдэхгүй угаасаа нэгэн зүйлсүүд амьдрал бүрэн баялаг байдаг. Тэнгүүд нөгөө талынх нь хүмүүс болохоор зөвхөн одоо амьдрна гэж бас байхгүй. Ирээдүйг харсан одоо зорилго асын араа гэдэг юм Ирээдүйд илүү том юм зорж арай бага юмд газар дэмжих юм Нэг юм хоёр өөр үнцгүүд явдаг шүү дээ хүмүүсийн. Тэгэхээр
тэр тал дээр аль талын үнцгийг илүү барьж явдаг вэ? Би нэг юмд амар тийм туйшрахгүй заяа. Одоо чинь юу гэх заавал яг тийм байх хэрэгтэй гэж бол ерөөсөө үздэг. Гэхдээ би бол өөрийгөө бол илүү одоодоо төвлөрдөг хүн гэж боддог. Тэгээ одоодоо төвлөрдөг юм уу зүгээр л ингээл өнөөдөр л амьдрах бас биш байхгүй юу? Тодорхой хэмжээнд надаа ингээд жилийн ч юм уу 5 жилийн ч юм уу зорилго байгаа. Юунд хүрмээрэн тэрэндээ хүрнэ. Тэрнийхээ төлөө юмнуудаа хийж байгаа. Хийхгүй байна гэсэн үг бас биш. Тэгэхээр яг тэрнийхээ төлөө хийж байгаа. Тэгээ дээрэс нь би бас яг одоодоо төвлөрч амьдарч явахыг хичээдэг. Тэрийг нь зөв гэж боддог. Тийм болохоор ингээд нэг mindfulness санаастай бай. Тийм юм яриад байгаа юм. За яг гэрэж хэлсэлс гэдэг юм тий. Одоодоо төвлөрнө гэдэг нь зөвхөн ингээд өнөөдрийг нөгөө нэг яг нөгөө арга цааж өнгөрөх юм уу тий. Өдрийг одоо өдрийн ажлын цагийг ингээд өглөө нөгөө хуруугаа уншилсан бас арай бушуухан шиг ажил тарах цаг болоосоо гэд одоо ажлын цагаа ингээ арга цааж өнгөрөөдөгтэй адилхан тухайн өдрийгөө нэг арга цаагаад өнгөрөөдөг биш те илүү яг хийж байгаа ажилдаа одоо дуртай зүйлс олж ихээс те эсвэл ажлаас гадуур өөрөө хийдэг хоббитой сонирхолтой ч юм уу те үнэхээр одоо үгүй ажил нь boring гэж хэрвээ бодож байвал болсон дээр Тэмүүд хүмүүс ингэдэж штэ тэгвэл тэгвэл зөрүүлэг асууя. Нагуугийн ажил маш boring ажил штэ тий. Тайсан байлан гаргах гэж. Хамгийн boring тэгээд ингээд байнга ингээд давтагддаг. Угаасаа яваа шүмжтэй ажил хийх ярьдаг штэ. Фирмдэр тэгвэл ямар байж штэ. Тэрийг хэр сонирхолтой ажлын цангуугийн хэвэл тийм үү наад. Миний хувьд бол амар сонирхолтой штэ. Би яагаад ч юм өөрөө ингээд 10 жилдээ ч юм уу сургуультай ч юм уу тоондоо дуртай accounting хичээлүүдтэй дуртай тийм бисэн барин хятлан болно гэж боддосон хүн баггүй. Тэгээд тийм хүнд чинь бол яг энэ аудитор хийх одоо энэ санхүүгээр ажиллах тайлан тий консоны ихтгэл энэ төр ажиллах чинь бол надад бол өдөр тутмын сонирхолтой байдаг. Тэгээд нэмж би сурах хэрэгтэй байна гэл өөрийгөө ер нь бол байнга хөгжүүлэх хэрэгтэй байна гэж боддог. Тэ зарим стандартыг өмнө нь ашиглаж байгаагүй бол одоо энийгээ жоохон судлах хэрэгтэй байна гэл надад бол сонирхолтой санагддаг учраас би өөрөө ингээд дуртай хийгээд байгаа байхгүй. Хэрвээ тухайн хүн ингээд үнэхээр залхацсан те ингээд өсөж хөгжихгүй юу гэдэж шинийг мэдэх сонирхолгүй тэгээд тэрийг үнэхээр ингээд сонирхолгүй гэд хүлэн зөвшөөрсөн бол миний бодлоор яг сонирхолтой ажиллаа болоод хийсэн дээр л гэж хэлнэ. Тийм. Гэж өөрөө сэтгэл ханамжгүй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр чин тэгээд юу гэх миний нөгөө нэг хэлээдсэн амжилттай хүн бол биш болоод байна шүү дээ. Тэгэхээр амжилттай болохын тулд бид нөгөө өөрийнхөө сонирхолтой юм аа тэгвэл ирж хайгаад олоод тэрийг л хийсэн дээ. Хүн басамын нэг харах өнцөг өөр ус гэж тэ. Тоос ханхуугээд ярих юм бол зарим хүний өдөрт тустай ингээд boring гэж харж байгаа болоос бас нөгөө талаасаа хийж байгаа ажиллаа илүү нөгөө сонирхолтой байдлаар гэдэг юм уу тэ. Илүү цааш нь юу сурах уу, яах вэ ихүү гэд бас тиймэрхүү байдлаар харж үзэн. Гэхдээ бас нөгөө талаасаа хүний онцлог гэж бас байгаа юм уу. Одоо яг тэр ажилд цохрох гэдэг ч юм уу тэ. Тэр талаас нь харах хэрэгтэй байсан. За тэгэхээр ер нь бас манай подкастын доолцож байгаа манай ихэнх зочдуудаас амнаа эсвэл юм ажилтаа дуртай хоббитой хүмүүстээ баг ажилтаа ингээд бүр усаарцсан нэг хүмүүсээдэг тийм ажилтаа бүр ингээд чин сэтгэлээс ингээд хийдэг тийм зочдолсоо орж байгаа болохоор бас нөгөө талаасаа яг ийм хүмүүс бас олон байдаг шүү гэдэг юм юунууд жишээнүүд гарч байгаа юм гэж үнэхээр тийм ер нь бол бас яг юм одоогийн байдлаар орсон хүмүүс төр бол яг тийм юу ажил хийдэж шүү. За одоо тэгэхээр ер нь бас нэгдүгээрээс энэ жилийн хүндээс нэгдүгээр лайсидэн дууссан шүү дээ. Нэгдүгээрээс хэрэг одоо нөгөө хүмүүст бас боломжтой асуусан яг ажил мэргэжил басан өөрийнхөө нөгөө хөвгний урд те энэ жишээ тавьсан ер нь зорилго байгаа юу байгаа болсоо тэг хэр одоо гүйцэтгэлтэй байна те. За ажил мэргэжлийн хувьд бол ер нь бол бид хэд угсаа нэг юм тодорхой зорилгын хүрээнд юм хийгээд явж байгаа. Би одоогийн байгууллага дээр бол ерөнхийдөө групп компани нэгтгэл тайлан дээр төлөв ажиллаж байгаа. Тэгэнгүүт ер нь бол яг одоо стандартын дагуу тайлангаа зөв гаргах тэр ажил дээр ер нь бол ажиллаж байгаа. Энд юу гэх өмнө нь аудитын байгууллага дээр ажиллаж исэн туршлагууд маань бол нэлийн юу гэх хэрэгцээтэй байсан. Тэгээд энийхээ дагуу ер нь бол ингээ хийгээд явж байгаа. Би бас юу гэх за хувь хүнийхээ үүднээс гэх юм бол бас яг тодорхой зорилгын дагуу юмнуудаа хийгээд явж байгаа. Одоо чинь өнгөрсөн жилийн 12 сард төтрээ хилүүлсэн. Тэгээд энэ төтрийг бол бас бичих гэж нэг жил ерөнхийдөө ажилд орцсон. Тэгээд жилийн хөдөлмөрөө ингээ гаргасан. Одоо араас нь болохоор дараагийн зорилго маань юмсан 5 сард CF-ийг 2 CF-ийг бол өгөх тэр шалгасандаа бол бэлдээ явж байна. Тэгээ энэний дараа бас жоохон амраад өөртөөсөө ингээ юмнуудаа хийгээд явахаар төлөвлөгдсөн. Одоогоор бас
Юунаас яг төлөвний дагуу л явж байна. Тий. Арай угсаа нэг жилийн одоо зорилгын хувьд бол ерөнхийдөө зарсан зүйлүүдэд тодорхой прогрессор хийгээс явж байна тий. Илүү одоо нөгөө юм фантаз мөрөөдлөж юм уу бүр амьдралынхаа одоо ингээд сүүлийн жилүүдэд гэх юм уу тий ингээд хиймээр байдаг бүр ингээд шал өөр төслийн хүмүүсийн үед нөгөө хаддаг юм зорилго гэдэг юм хиймээр байдаг зүйлсүүд гэж байдаг юм байна л да. Тэрэн дээр тийм тодорхой төсөлттэй байдаг уу? Би ч нүрээ ертөнцийн хүн байхгүй юу? Ертөнцийн хөвгт тэгээд ер нь бол нэг зүтгэр мэтгүүртэй гараад ч юм уу хөшин болоод ингээд байхдаа бол яг одоо манай ээж бас нэлээд хөдөлмөрч хүмүүс. Тэгээд манай хоёртандаа тийм 7 айлын газартай, битүү ингээд мод задтай, жимс ногоо ингээд ургасан тийм газар байдаг хгүй. Яг л тэр байгууламж дээр нь очиод ингээд сайхан ингээд самраал өдөртөд мэдээ гоё мэдрэл одоо mindful байгаал тэгээс үзэг хөнгөрөнч гэж юм бас гэсэж бодож байна шүү дээ. Тэгээд нэг хүмүүсийн бас юмар тийм ойрын зорилго хос илүү хосын зорилгуудыг асуухаар амар тийм сонирхолтой хариултууд гарч ирсэн юм байлээ. Яг нөгөө нэг тэр нь яг илүү одоо үгүй өнөө маргаашийнхаа махуу юмнасаа илүү салаад асидын ингээ хостчихсан байгаа шүү дээ. Тэгээд одоо бидний яг одоогийн өнөөдрийн асуудлууд бол асидын ард өнгөрчихсөн байгаа. Тэнгүүд магадгүй өөртөө үе юм босцсон ч юм уу тий тэр үе дээр юу хийх вэ гингүүд хүмүүст амар гой сонирхолтой өнцгöd гарч ирсэн. Тийм үү. Чиний хувьд яхаа. Тэгээд миний хувьд одоо бас нисмээр байна. Тэгээд тэр нь манай энэ ICR дээрээс залуугийн хийжсэн нараас хороо бүр өвөө орчихсан байна. Тоглоомын дэлгүүрний ээж ажилласан. Тийм. Тэгээд тэр тоглоомын дэлгүүрнээс хороо ерөөхдөө тухайн үеийн тий одоо юу хүүхдүүдийн ингээд юу тоглоом зардаг биш тий яг өөрийнхөө яг энэ насанд тоглолтын тоглоомыг илүү тэр үеийн шилжүүлээд гэх юм уу тий тиймд тоглоом сүрнэгээд тэрийг дэлгүүрээр боолсон гэдэг амар тийм хүүхэд насандаа ч юм уу өөрөө хүүхэд насандаа хийжсэн зүйлсээ ингээд бүр хөвшин болсон хойноо тэр хиймээр байгаа тийм зүйлүүд гэдэг хүмүүс ингэ янз бүр сквас тэр манай нэг найзууд энэ төр бас бүр нэг амар нөгөө бүр юм тосгонд очоод жижигхэн кофе шоп ажилласан тэр хэвчээ Мумбай тэр сууд байдаг юм. Одоо бас бид нар шиг амар амбицтай байгаа шүү дээ. Айгу тийм шаргалтаа давар нэгний юм бэ гэнэ тэ амар тийм нүд холын зорилгууд дээр бас айгу хүмүүс өөр юмнууд ярьд юм билэ. За тэгэхээр одоо ер нь бас нөгөө подкаст чи манай подкаст чи санхүү үн гэсэн нэртэй байгаа шүү дээ. Жон санхүү ёо одоо. За тэр яриараа жоохон хот хамгийн сүүлд ерөөхдөө ханхуу өгсөн гоё кейс нь чиний хувьд өөрчлөж байна. Санхүү гэсэн кейс ээ. Тэр одоо юу гэсэн юм бэ гэсэн. Наачад юу гэсэн юм бэ? Зарим хүмүүс юу гэсэн ингэж асуув. Зарим хүмүүс зөөршөр тэрэнд хөрөхтэй гэдэг хэлдэм байлээ. Би бол одоо яг энэ дээр би энийг чинь ер нь ингэж ойлгосон. Одоо гин санхүүгийн зөвлөгөө юу байж болох вэ гэдэг талаас нь харсан заяа. Тэгмээд миний хувьд болохоор би за яг мэдээж санхүүгийн хүн чинь тодорхой хэмжээнд зардлаа бол ингэж бүртгэдэг. Тэгмээд тэр ус балаагүй санхүү шүү. Яг тустай болсон. Санхүү гэсэн. Тэг яг за тэгвэл юу яжсан? Ер нь нөгөө нэг санхүү хүн гэдэг яхаар бид нар санхүүгийн ажилд мөрөжтэй хүмүүс байгаа. Тэгмээд бусдад гэх юм уу те бусад гэдэг нь ижил төстэй мэрэгжилтэй ч гэдэг юм уу хүмүүстэй өөрөөрөө дамжуулаад яаж тусалсан нөлөөсөн байж гэдэг юм уу те тэр талаас нь асууж байгаа. Одоо мэдээж одоогийн тодорхой хэмжээнд үгийн баг удирдах байгаа баг ихэлж ирсэн ч юм уу те ажлууд хийж байгаа шүү дээ. Одоо ч гэсэн тийм баг ихлэх явж байгаа. Тэгэхээр удирдлагад нь одоо байдаг те багийн бүрэлдэхүүн байгаа хүмүүстэй эсвэл яг хамтарч ажилладаг peer ажилчтай ч гэдэм үү те ер нь тийм өөрөөс нь одоо өөрийнхөө ажил мэргэжлийн үзэмжсэн уур чадвараараа дамжуулаад бусдад ингэж өгсөн тусалсан ч юм уу тийм кейсүүд байдаг байхгүй. Би бүр яг тэр гэл таачны хэлэхэд бол амар хэцүү байгаа байхгүй. Гэхдээ ер нь бол аль болох ингэж үг юм хүмүүс ингэ надаас асуух юм бол нэлээ нээлттэй баян ингэ тайлбарлаж өгөө энэ тэгдэг тэрийг болоод байгаа хэвчээ. Тэгээд хүмүүс цорын хатан ингэ хараа амар их тийм юу гэх inspiration авлаа. Айгуу гоё ингээд урам зоригтой боллоо. Ер нь бол ингэнэ гэдэг тийхүү гэдэг. Тэгэхээр миний бодлоор хамгийн сүүлд одоо бодвол нэг оюутан охинд зөв шүүгсэн байгаа байхгүй юу? Одоо юу гэх санхүү би ч нэг санхүү эдийн засгийн хамтарсан төлбөрийг төгссөн. Тэгээд тэгвэл тэнд сурахад ямар мэргэжлүүд одоо эзэмшсэн тий одоо өнөөдөр ярьсан чинь ямар soft skill эзэмшсэн талаараа ингээд ерөөхдөө нэлээд нээлттэй яриад тэгээд тэр хүмүүс бол ер нь хаа шийдээ. Тэр ососоо тэгээд санхүү өгсөн үү? Одоо тэр хүн чинь тэгээс таашаа дамжуулаад дахиад нэг өөр сонирхол мөн байна.
Зөө. Тиймэрхүү кейсүүд их тийм асууж байна тий. Аха. За тэгэхээр санхүүгийн ажил мэргэжил ч өөрөө нөгөө маш өндөр юм нөгөө нэг ёс зүйн хэмжээ гэдэг юм уу code of conduct шаарддаг гэх маш юм confidential мэдээлэлтэй бид нар ажилладаг тий. Тэгэхээр яг энэ тал дээр одоо бид нар бас яг ингээс ур чадвар маш олон ингээд soft skills эдэн талаар хоёулаа ярьтааш гэхдээ тэр ур чадвар хичнээн одоо байлаа гэх тэргүй эзэнд ярих зүйлс ёс зүйн байна гэдэг байдлаар ер нь одоо бидний одоо CFP-ийн шаргалтанд ч ёс зүйн хичээлийн тогтчон 3 левелд орж ирдэг. Тэгэхээр заашгүй чухал учраас ингэж ачаал бүгдэлтэй одоо ажил бүгдийнхээ ирэмбэг ингээд олон дахин татагдаад гэх юм уу тийм ингээд яригдаад байгаа шүү дээ. Тэгээд ёс зүйн хувьд одоо санхүүгийн мэргэжилтэн хүмүүс үнэхээр заашгүй ёс зүй чухал шүү гэдгийг тийм эсэрхийлэх гоё жишээ хийсэж юм өмнө нь юу таажсан уу? Өөрөөсөө яг өөр нь хийжсэн ажил тусдаж байгаа тийм. Юу гэх юм аудитораар ажиллах тэрсмэ Big Four-д ажиллахад бол угаасаа ёс зүй бол угаасаа номер 1 заавал байх шаардлагатай. Дээрээс нь бид нар чинь яг чиний хийснээр клиентуудын хаанууц мэдээлэлтэй санхүүгийн мэдээлэлтэй ингэ харьцаж яж байгаа болохоор одоо нөгөө нууцыг хадгалахтай адилтай. Тэгээд юу гэх юм тэр мэдээллүүдээр ингэ зөв зохистой ажиллахад угаасаа заавал шаардлагатай байдаг. Энэ дээр болохоор яг ямар ёс зүйтэй үйлдэлхээс угаасаа бидний одоо яг ажилч нь л угаасаа ёстой байсан. Энэ дээр үнэлэгдсэн дээр нэг кейс ярмаар байгаа байхгүй юу? За юу гэхээр одоо яг аудитын үйлчлэл үзүүлдэг байгууллагуудын донд ийм нэг аудитын партнерууд нь одоо олоосын одоо энэ нэгэн партнерууд нийлээд нэг баг үсгээд аудиторуудын ажлыг шалгадаг тийм процесс явагддаг байхгүй юу? Чамаг ажиллаж байгаа тийм аудитын чанарын чамаг ажиллах тийм басна ясаа. Ямарсан тиймгүүд тэр нэг рандомаар ингээд клиентээ сонгодог. Тиймгүүд яг миний 3-4 жил ажиллаж ирсэн нэг үндсэн клиент маань нэг сонгогдож таарсан байхгүй нийтийнхэн дээр шалгасан дээр нь тэгээд тухайн яг ингээд хяналтын баг ирээд бидний хийсэн ажлыг одоо шалгаж байгаа шүү дээ тийм үү яг эрсдлийн үнэлгээ хэд зэрэг хийсэн байна ноцох баримтуудын чанар одоо энийг чарж хангаж байна дээрээс нь дүгнэлт тайлан уялдаа хэр зэрэг байна гэдэг тэгээд би тэгэхэд ажлаа шалгуулад тэгээд тухайн үед нэлийн өндөр үнэлгээ авч ирсэхгүй тэгээд би тэгэхэд бол юу гэх юм тэрэн зориулж бол бэлдээгүй зүгээр л өдөртний хааждаг хийжсэн тэгээд тэр нь өөрөө юу гэх юм айгу өндрөөр үнэлэгдээд яг Монголын UI-ийн хувьдаас өмнө авж байгааг айгу тийм өндөр үнэлгээ аваад тэгээд тухайн үед манай партнер бид нар ингээд World Quality Audit Performing Team гэдэг айгу тэгэж магтчихсан байхгүй тэгэнгүүт юу гэх юм тэр аймаар тийм бахмаар айгу гоё ёс зүйтэй байсан юм шиг санагдсан. Анханасаа ажиллаа айгу зөв хийсэн. Тэгээд тэр нь айгу өндрөөр үнэлэгдсэн. Тэгээд нэг тийм гоё мэдрэмж авчихсан. Шалгалт нь бэлдэж биш те нөгөө ажил өөрөө стандарт процесс гормынхон дагуу хийгдсэн байхад тийм үнэлэмж авах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр процесс яхаарахгүй нөгөө ажиллаа маш өндөр нэрсүүтэй стандартын шаардлага нөгөө бүрэн нийцсэн гэдэг тэр ажлыг энэ аудитор гэдэг хүмүүс маань Big Four-д ажиллаж байгаа хүмүүс маань бүгдээ гүйцэтгэдэг байх нэ гэдэг тод хийж явах гэдэг шүү дээ. Гэхдээ natural айгуу гоё бахархмаар те нөгөө ялангуяа одоо аудит хийж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэндээ гоё зүйл харагдчих шүү дээ. Манай подкастын хувьд болохоор хамгийн сонирхолтой асуулт гэж үзээд байгаа. Тэгээд тэрнээс хараа хүмүүс бүгдээрээ юм санхүүгийн салбарын хүмүүсээс одоо өөрийнхөө хувийн санхүүдраас маш их асуулттай байдаг хаа тий хариуцлагатай байдаг хаа гэдэг тийм төсөөлттэй байдаг одоо нэг тооцоотой гэдэг юм уу тий тийч ярьдаг. Тэгээд өөрийнх нь яг хувийн санхүү яг хэр сахилга утгатай бэ? Хувийн санхүү дээр өөртөө 10 оноос дүгнээд хэдэн оноо тий яа би ийм юм гэдэг нөр хувийн санхүүдэд баримтдаг зарчмуудаа тайлбарлаад за тийм мэдээж нөгөө талаараа юу гэх тусад хүмүүстээ сонсогчдод гэх юм уу хувийн санхүүд гоё зүйлсөө байвал басаж хувийн санхүүг бол 10-аас 8 оноо дүгнэн. Тэгээ яагаад гэхээр би бол ингэ санхүүгийн одоо юу гэх юм мэрэгчлэр ингэ яаж байгаа ч гэсэн жоохон өөрийгөө өрлөхөн гэж бодод байхгүй. Гэхдээ үүнийгээ би юу гэж ингэж одоо нөгөө нэг юу гэдэг хамгаалдаг вэ гэхээр би зардлаа хинхаас илүү орлогын сорсоо нэмэгдүүлэх тал руугаа юу гэж анхаардаг. Тим төрлөг мөн зөө. Тэгээд яг мэдээж хэрэгтээ зарцаас бол ингэж хянах хэрэгтэй. Тэгээд тимч болохоор гэх юм уу эсвэл нэг юм Monify гэдэг юм яг зардлаа бүртгэдэг аппликейшн ашиглаж байгаа. Тэрэн дээр яг өөрийнхөө хувийн санхүүтэй холбоотой бизнес ч гэсэн баг дээр нь явж байгаа. Тэгээ ингээд бүртгээд дээрээс нь орлого зарлах бүх юмудаа ингээд бүртгээд явгийн саруулна хянаад явж байгаа. Тэгэнгүүт миний одоо хүмүүс өгөх зөвлөгөө гэх юм бол хүмүүс ингээд үг хийн. Зардлаа багасвал
ингээд илүү сайхан амьдрын гэж бодоод байдаг шүү дээ. Миний хувьдаас химнээс ингээд сайхан амьдрах цагаас нэг тийм ялцахны тийм хэмжлэн гаруур орох гэдэг. Миний хувьдаас би миний хувьд юу гэж үздэг вэ гэхээр заарчлаас нэг тодорхой хэмжээнд очиод ингээд нэг тийм тогтвортой хандлагатай байдаг. Окей, их шунлахгүй л болж штэ тий. Юунаас тий яг нэг юмнууд хангах чамаас тогтворч эхэлнэ. Тэгэхээр орсойхон ингээд олж болох ингээд сорсуудаа нэмэгдүүлээд янз янзын айлах passive income оруулдаг байх юм бол гэж ингээд илүү цаашаа ингээд хөрөнгө оруулах боломжтой гэж боддог. Тэр нь юу гэх юм одоо миний хувь хүний зүгээс өгөх юм. За тэгээд яаж тэгвэл орсойн сорсоо нэмэгдүүлэх юм бэ? Тэгэнгүүт энэ дээр болохоор би болов гэж хэлэх гэхээр суралцах тасалдаггүй суралцах хүн ингээд нэг тийм юу гэх сонирхолтой зүйлээ сураад ингээд цааш нь ингээд хөгжүүлээд явхаар ямар нэгэн санаа гарч ирдэг юм шиг санагддаг. Ер нь би өөрөө бас авирын тасалдаггүй суралцдаг хүн байхгүй. Нэг юмыг сураас тэгвэл энэ яа гэм бол гэл ингээд өөр юм сураас тэг ингэж явж байгаа дундаас нэг өөрийгөө олоод хэрэгтэй юм олоод хэрэгжүүлээд ингээд явдаг гэсэн. Тэгэхээр юу гэх ямар нэг юмыг тушаа боолвол тэр хүн юу ч мэдгүй шүү дээ тий. Тэгэхээр тушаад үзээд тэгээд ингэ хийгээд явах юм бол тэр нь магадгүй чиний дуртай зүйл байсан дээрээс нь тэр чинь чамд нэмэлт орлого өнгөх боломжтой. Тэгвэл Apple Store ингээд шууд дараагаас өчөж байгаа байхгүй. Дуртай зүйлсээ бас хүмүүс ингээд дуртай зүйлс гэж нэг хийгээл дэсгүй шүү тий. Тэгтэл одоо ингээ хахаа чи ингээд дуртай зүйлсээ ингээд ямар нэгэн байдлаар ингээд нөгөө бизнестэй холбож байгаа шүү дээ. Тэгэхээр тэнээр дахиад нэг өөр илүү нэг майндсет байна уу, ур чадвар байна уу тий. Яг харааны үнцэг өөр байгаа шүү дээ. Тэнгүүд дуртай зүйлсээс хүмүүс болоос хоббигоороо ингээд өөрсдөө сайжруулах ч юм уу байж болж байна. Гэтэ тэрийг яаж ингээд айгу хурдан байгаа тийм хурдан ингээд бизнесийн ингээд мөнгө одоо санийрс passive income байж болно шүү дээ. Тэгэхээр тэр чиглэлс рүү ингээд аваачдаг. Тэрнэр яг ямар юм процесс мэпи явах уу? Тийм яалтчгүй бизнес ухаан бас байгаад байгаа юм шиг байгаа. Тэгэнгүүт би бол айгу хурдтай юмыг сурч иж ингээ өрсөлдөхүйц юм хийх байгаад байхгүй. Тэгээд яад ч юм мэдгүй би өөр ингээд одоо чинь дэлхийн нийт юу болж байна? Одоо ер нь аль хим заа ухаан руу шидэж ин гот тэрийг судлаад тэргээр юу гэж болох юм? Яхаарэ нийхэрээ аль мэрэгчлийг орлохоор энэ тийм мэдгүй ингээд сонирхолтой хөтлөгдөд сурч явдсан тэгвэл энийг хийгээд үзчихье гэд ер нь аль нэлийн тэгж бизнес руу хөрвүүлдэг. Яг одоо энэ дээр одоо хүмүүст өгөх төлөвлөгөө юу гэж өгөх вэ? Тэр яг нөгөө илүү яг юм өөрөөс илүү сониучл ерөөсөө нөгөө одоо трендийг ямар байна те хүмүүсийн зан төлөв яаж өөрчлөгдөж чинь юм уу тэрэн дээр сууж стуулж илүү ажиллаж чинь гэж ойлгох гэдэг нь. Түрүүний нөгөө нэг ярьсан яг саяны тэр AI дээр суурьсан нот бичих тухай ер нь яриаг өнгөрөөсөн байна. Тэр яаж job business of passive income болох ч юу? Би тэгээд би ч нүгээр амар тасалдаггүй суралцдаг гэсэн шүү дээ. Ер нь аль ингээд Udemy ч юм уу тэмхүү юм сургалтын нөгөө платформудаас ингээд жижигэн яг сонирхол татсан хичээлүүдээ аваад үзээл ингээд хэрэгжүүлж үзээл ингээд явдаг байхгүй. Тэгээс ChatGPT гэсэн дүнж гарч ирэхэд энийг яг яаж шийдэх юм бол гэд ингээд YouTube бас нэлээд ухнаа. Тэгэл одоо олонний хүмүүс яаж шилж болж гин те. Тэгээд энэ ер нь хэр зэрэг ингээд хөгжүүлэх халамжтай. Мэдгүй сонирхолтой хөцөгдөж AI-ийн хичээл бичээлийг авч явж байгаас тэгээс ер нь бас нэг юм хийгээд үзтэн лөө гэж байгаас яасан. Тэгэхээр тэрнээ одоо ингээд жоохон дисэмэнж боломжтой юм. Одоо шисгэр ном гэж бичдэг санаагаа бас ингээ гаргачихж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм, судалгаа бас нэлээд хийнтэй. Одоо чинь яг ямар төрлийн ном бичвүү тэгвэл тэр нь өрсөлгөөж байхаарай гэдэг юм те. Судалгаагаа хийн. Тэгээд яг байхгүй топик болж байгаа. Тэгээс тэрнийхээ талаар юу бичих үү гэдэг жоохон судалгаа шинжилгээ хийгээд тэрнтэй холбоотой хүмүүстэй ярьсан хийдэг ч юм уу. Тэгэл ингээд хөгжүүлээл. Тэгэхээр яг нөгөө номынхоо текстийг зүгээр бичих сэтэл AI ашигласан гэсэн үг шүү дээ. Тиймээс өмнөх бүх судалгаа юмнуудаа бол өөрөө яг хийж тэрийгээс хөөрлөж тэр номын текстийг би босож гаргадаг гэсэн үг шүү дээ. Наачмаас бас ерөөсөө нэгко арайта би софаго гэсэн шүү. Арайта яг дэлхийд гэдэг юм уу? Адаас одоо би зөнгөд хийж байгаа хэ. Гэхдээ ойр орчиндаас ерөөсөө сонсоогоос кейс аваад шүү. Тэгээ сонирхож асуугаа. Эдөө ингээд дашуусмаар санагдаад энэ. За. Гэтэ ерхэд бол маш олон төрлийн гоё сонирхолтой одоо яриа үнцгүүд гэдэг юм уу те гарсан байх гэж бодож байна. Тэг яг санхүүтэй холбоотой юмасаа жаахан ярьчихсан те жаахан ямарсан ороосоо ярьчихсан. Гэтэ ямар ч байсан
одоо өнөөдрийн манай подкаст нэрсэн зочнороо дамжуулаад сонсож та бүхэн бас аль болох нөгөө санхүү хийх хичээлээ тий мэдээж сонсогчдод бас өөртөөхөөс нөгөө хүлээж авах үнцэг болсон хүн бас өөрөж өөртөөхөө сайхан хүсээгээд аваад өөртөө шингээгээс тий наагаас одоо юу гэх юм мотивац авах нь аваад хэрэгжүүлсээс ингээс цаашаа явах гэж бодож байна. Харин одоо би манай подкаст одоо миний хувьд бол өөрөө санхүү авах гэсэн тийм уриалцаагаар явж байгаа. Тохиолдол бас асуу санхүү аваад яахгүй. Тэсээ энэ удаагийн дугаар бидэндээ хамт байж гоё сонирхолтой яриа өрнүүлж маш олон төрлийн үзэг гаргаж тий бидэнтэй яг ийм амьдралынхаа хэм маяг дээрэс нь өөрийнхөө сониуч дандараа бүцэгдөөд гэж байгаа олон төрлийн юу гэх бизнес гэдэг юм санаа тэгээд mindset тий хүмүүс тэр зүйлүүдэд хуваалцсан. Уркада маш баярлалаа. Тэгэхээр сонсож хүлээж авч байгаагүй хүмүүс ч баярлалаа. Эргээ үзлээ баярлалаа гэж мөрөд. Баярлалаа. Баярлалаа.